söz hayran bir husledi. Nadden hileç, nadden şilneç, namrin sulçin boro, ses bozum budur hat, namay gam gam doh kinç, çihol doyu. Yagat çi, namak urden ve, salih men, nadat unnik, şirinç, nadan hilenç, unnik şirinç, namri sürçin baro, ses bozum budur ha, namak martar genç, çihil geyu. Geç, nadden şivneç, avrin sulçin çasın, boran vodun çivirhe, hayrir ne güdünç, kodlayım o. Алгадашлтын дахиад нэг сонс. Аа ядстай. За ядстай. За их баярлаа. За өнөөдрийн маань нэвтрүүлэг эхлэхэд
бэлэн болсон. За ер нь бол эхэлчлээ. А гэхдээ бол би бол бэлэн болсон гэдэг өөрөө нэг сандраад ингээд мундаг дуучин, мундаг жүжигчин юм хүмүүсийг урахаар зэрэг би ерөнхийдөө энэ ширээн дээр их удаан сууж байгаа ч гэлийн сандраад байдیں۔ Тэвдэд байдیں۔ Тэгээд алга дашлтын чимээгээр ерөнхийдөө тэр ингээд алга болоод байдаг. Тэр өнөөдөр 3 сарын 27-ны өдөр Дэлхийн театрын өдөр байгаа. Тэгэхээр энэ өдөрт цариулаад өнөөдрийнхөө дугаарыг бид бэлдэж байгаа. Тэгэхээр энэхүү сая явсан энэ сайхан дуу бол их зэв үнэртэй. Тайчигч хөвгүүд ба саарл гудамж. Клип нь бол үнэхээр тасарсан гоё клип болжсэн. Тэгээд за би санаад энэ түрүү найруулагч дууныхаа найруулагч таарчлаа. Клип нь бараг 7-8 минут билүү. Тэр үед бол яг клипний ертөнцид бол бас их өөр гоё өнгө төрхийг харуулсан. Бараг л кино гэд хэлж болохоор сайхан юм клип болж байсан. За ингээд өнөөдрийнхөө зочдыг олон юм нуршилгүйгээр танилцуулъя. Тэгэхээр өнөөдрийн манай нэвтрүүлэгт өргөдөн ирсэн, хүрэлцэн ирсэн хүндтэй зочдоо эхнээс нь эхлээд танилцуулнаа. Тэгэхээр Монгол улсын төрийн сойрхолт ардын жүжигчин Сувд манай студид төрөлцөн ирсэн байгаа. Танд өрөө мэнд хүргэе. За. Монгол улсын гавьяач жүжигчин урдаа болохоор одоо бид нар яг киногаар нь л одоо их сайн мэддэг болчих. Урдаа одоо нөгөө яг бүтээсэн бидний сэтгэлд хүрснээр яалтчгүй одоо хасар жагаахан манай студид төрөлцөн ирсэн байгаа. Гавьяач жүжигчин жаргал сайхан. Тоотхой ярилцлагын ширээнэ ярилцах болно. Гэхдээ энэ талаар би бас өмнө нь олон удаа асууй гэж бодож байсан. Гэхдээ ярилцлагын ширээн дээр бол өмнө нь яг энэ гайхалтай гэр бүлтэй өмнө юу ч ярилцаж байгаагүй. За түүний гэр бүлийн хүн болох Урнаа агч маань манай студид төрөлцөн ирсэн байгаа. Танд их баярлалаа. За яг хажуугийнх нь ширээ рүү ингээ явхаар зэрэг одоо драмын энэ жүжигний энэ төрөлд хамгийн том биетэй нэг хүн манай студид төрөлцөн ирсэн байгаа. Тэгэхээр соёлын тэргүүний ажилтан жүжигчин төвшинхүү ах маань манай студид төрөлцөн ирсэн байгаа. Өрөө мэнд хүргэе. Их баярлалаа төрөлцөн ирсэн. За яг хажууд нь оюун дээр ихч маань төрөлцөн ирсэн байгаа. Танд их баярлалаа. За хүн үлдээч хүү дээ. Хүн үлдээч тийш үү би. Би хүн үлдээд нь шүү. За одоо энэ яг дараалалаараа явна. А Дүр бүжгийн Эрдмийн театрын захирал Мөнх Цул ихч маань манай студид төрөлцөн ирсэн байгаа. Танд их баярлалаа. За консонанс хамтлагийнхан бас хүрэлцэн ирсэн байгаа. За балетийн бүжигчт маань хүрэлцэн ирсэн байгаа. За алга дашльтай бол гоё үргэлжлүүлээд байгаарай. За бас их гоё жүжигний дуу өнөө өрөө бидэнд төгөлдөр хуртай янзын сайхан дуулж өгөхөөр хоёр одоо бидний хайртай дуучин хүрэлцэн ирсэн байгаа. За энэ дуучид бол дуучин Ган Эрдэнэ, дуучин Марлчинго. За ингээд түрүүн бол одоо актер сайхнаар дууныхан дараа ингээд хилээд өнгөрсөн. Тэгэхээр хамгийн ихний ярилцлагын ширээний зочноор өмнө нь их олон жилийн өмнө энэ актертай хамтарч ажиллаж байсан. За одоо хэдэн жилийн одоо 10-аад жилийн өмнө юм бэлгүүт тийм ээ. Монгол улсын гайч жүжигчин Даш Дондог таныг ярилцлагын ширээнэ урьж ийна. Танд өрөө мэд. Театрын баярын мэд хүргэе. За энэ төрж ирсэн байгаа нийт жүжигчид залуучууд та бүхэнд бүгдээрэнд нь театрын баярын мэд хүргэе. Тайчигч хүүхдүүд бас саарл гудамж жүжигийн клип нь хэдэн минут вэ? 7-8 минут үү? Ов урт санагдаад ах. Дуу нь бол өөрөө тийм урт биш л дээ. Клипийн хийжээс уусуудал дундуур нь тэр жиун жиун гэдэг юм уу гэх хэрэгтэй. Тийм болцсон баг. Клипэн дээр бол та ерөөсө гардггүй тий? Би ерөөсө гардггүй. Би өөрөө угаасаа тэр үед байгаагүй л дээ. Уг нь оруулъя гэж уг нь ярьсан. Тэгээ би өөрөө байгаагүй болохоор тэр цаг нь шахацсан ажил чинь мэдээж энэ театрынхан бол дандаа цаг наргүй ажиллаж байдаг тий? Юмд бас айгүй их шахуу. Асар хөдөлмөрч уусууч үү дээ. Цагийг ясвар нь хөдөлмөр одоо уран бүтээлээ цагт нь яг одоо шахаж ийдэг. Чи өөрөө цаанаас бас төлөвлөгөөтэй явж байгаа ажлууд намайг юу гэж хүлээх вэ? Тэгэл энэ клип хийсэн яг тэр үед бол энэ гарсан клип маань өөрөө хамгийн шинэлэг, хамгийн одоо яг одоо кино хэлбэрээр хийсэн клип гэж хэлж болно шүү дээ. Бараг кино шиг тийм ээ. Тэгэд яг хөөх юм нь бас хаагдж богцсон тал бий. Тэгсэн дур нэг утга шөвг мөг гараа жоохон хаагдаад. Тустай хэсэг тий. Тэгээ яг тэр үед бас энэ залуучуудад бас нэг жоохон тийм
үзэл суртал муухай юм харууллаа гэж жоохон боож хаасан. Тэгээд эртээ дэрг уран бүтээл хүчтэй юм болохоор яг эргэл гарч л таарна. Зад цохол, цөм цохол. Цөм цохол гараад ирчих. Та одоо жишээлбэл цохол нь бол гарцсан байх нь биш. Та яг аль хэсэг дээр нь яах хэрэгтэй байсан бэ? Гэхдээ одоо тэр эсвэл таныг тоглохгүй болохоор клиптэр чигт ингэ өөрчлөгдсөн болоо цохол нь. Би зүгээр л гарсан бол зүгээр л нэг газар зогсоол дуучлаа гэсэн юм байна. Цохол нь байсан уу? Цохолыг юу нь танилцуулсан уу? Гэхдээ танилцуулдаг үл дээ зүгээр ер нь бол бас тийм тухай ярьжсэн тэгэл яагаад байхгүй тий. Би тэрнээс биш тоглол гэж ярьжсэнээс биш би тэр цохолтой танилцааг болохоор сайн мэдэхгүй байна. Тий. Энэ та одоо ингээд театрын өдөр театрын энэ гоё дууг бас ингээд дуулцсан байна. Гоё жүжигний дууг. Тэгээ надад ийм асуулт байна. Та өөрөө нэг бас дүрм бүтээсэн тийм ээ. Канон дээр. Ээ хөрхи. За одоо энэ мундаг улсуудын хажууд ярихад ичмэр дамшигтай тэр бол. Тий. Ямар кино вэ? За хүний хөөхт гэж кино бие. Нэг аавын тухай дүр юм байна тий. Тэгэл яг нэг аав хүн одоо хойд эцэгтэй. Тэгэхтэй таны дүр бол тий миний дүр тий хойд эцэг тэгтээ тэр дүр тэр үр хүүхдтэйгээ яаж одоо бас зөрчилдөж сүлд нэвлэлтэн гэж бие бинийг ойлгож байгаа тэр тухай л амьдралын тухай л тийм драм кино байхгүй тий. Дууны санал юу нэндэр яаж ирсэн бэ? Энэ дууг одоо дашкахад болооч. За энийг болхах тавьсан. Тэгээд энэ ч уг нь ингэсэн юм аа. Уг нь бол намайг дуулуулна гэж анх шийдэг юм байлаа. Анхны дууч нь бол дэлгэр мөрөн байсан. Тийм. Тэгээд энэ их хөхтэй байхгүй энэ дэлгэр мөрнөөр дуулуулж үзээд дээгээ энэ би арай л барахгүй байна. Та энийг дашгахад тавиачаад өгчгөө гэд. Дашгахаар дуулуулчих гэд. Тэгсэн орой би гэртээ байжсэн чинь балхах уцтдгийн тэгэхээр нь яасан гэсэн харин нэг юм дуу байгаа дааш гэ энийг чи нэг сонсоод тооч тэгээд дуулж үзмээр байна энэ төрхгүй юу тэгэхээр нөө тэгээ тэгээ хизээ явах гэсэн чи одоо би гадаач ирсэн юм чи гараад ир гэдэгхгүй юу тэгэхээр ингээ гараад очлаа тэгээ очоо жоох юм жүжигний тухайн юм хүмүүдэ яриад ийм дуу байгаа ингэж байгаа юм дэлгэр мөрөн дуулах гэсэн чи болоог одоо чи ингээ дуулаад үзгээд тэгэхээр нөө тэгээ тэгээгээ би одоо маргаашлын бодоод тахгүй юу тэгсэн чи л одоо манах руу явах уу гэж чинь за тэгээ л гэлээ оо за Тэгээ гэрт нь очиод нөгөөд чинь төгөл дур ур дээрээ тоглоод би дуулж үзэл тэгээл нэг болмоор янцтай болоо явцсан. Тэгсэн чинь л өнөөдөр биччихэл тэгээд. Оо заа заа. Тэр бүр шүн оройо штэ бүр. Бараг 11 12 цаг үед билүү. Тэгээл студ дээр очиод манай студ чинь дарамын театр дээр байсан штэ. Тэгээл студ дээр очиод оройо сууж байгаа л бичээл дуусгасан юм дөө байдаг. Оо тэгэл өстө болгоч байх бол танд бол өстө тулж ажилласан юм шүү дээ. Энэ тулаал тэгэл шахаал. Тэгэл бичлэгэндээ шууд ороод. Тий, тэгэл тэр оройно дуулаал тэгэл маргааш нь одоо хөгжмийн тохируулаал гаргацсан юм даахгүй тий. Тэгэл хүмүүс төвлөл гэж өгөл. Алан хүмүүс би санаж байна. Алан одоо залуу одоо дуучин болохыг хүсэж байгаа хүмүүс та бүтэрийн хийсэн бид хэдийн нэг хийсэн аригүүгийн нэг төсөлөө шүү дээ. Одоо дээр л тэгээд. Тэн дээр яг энэ дууг дуулах гэж их оролдож ингэж үзчихсэн. Тэгэл ерөөс хүрдгүү бардггүй юм билээ л дээ. Энэ юу нь бол их хэцүү юм шиг. Яг нэлээ хоолоо шаардна л да. Эрэгтэй хүний хувьд бол бас нэлээ бас дотор шаардна, хүч шаардна, тийм ээ. Мэдээж одоо тэр сайхан шүлэг байна. Тэгээ тэр гоё аялгау байна. Энийг зүгээр нэг үг аяраа хоёрыг нийлүүлээ зүгээр дуулчих болохгүй л да. Эн чинь тэр хүний сэтгэлгээ орох ёстой, сэтгэл орох ёстой. Цаана тоглох жүжигчдийн сэтгэлийг бас илэрхийлж гаргаж өгж явах хэрэгтэй байхгүй тий дуучин хүн тэгээд тэгжээж эн чин дуу нь өөрөө амилж байгаа шүү дээ тэгээд энэний дараагаар тоглох жүжигчт маань ч гэсэн дуугаа сонсож байгаа тоглоход хүртэл бас өөр сэтгэлгээ төрж байгаа шүү дээ тий студ гэснээр таны нэр студийн ажил хэр сайн явж байгаа ер нь бол уран бүтээл гэхээсээ илүү айгүй болно шавтай болж байгаа юу та За ер нь одоо 2000 гарцсан байна да манай шавнд. Одоо манай хамгийн ихний шав бол тэр Маралжингоо сууж байна. Тэгээ ер нь бол киви, тэгэл муханик, тэгэл одоо энэ акапелла гэл тэ. Тэгэл ер нь энэ уран бүтээлүүд орж исэн хамтлагууд бол их олон хамтлаг дуучид бий л дээ. Ер нь бол одоо бас нэрд гарцсан нь бол баг нэг 50-60 хүн байна. Бас сайн дуучид болсон бүгдээрээ. Сайн уран бүтээлчд болсон бас нэлээд их CD уран бүтээлүүд гарцсан байна. Тий. Тийм байна. Таны хувийн уран бүтээл. За нэг загсны мөр усгүй гэдэг үлгэр гэл хийдэг юм да үеч тий. Уран бүтээл бол байгаа. Гарцсан байна. Би тэгээд нэг сонин хав дардаг юм өвчтэй юм байна. Юм гаргачаад чааш нь гаргадаг гоо тэгээд хадгалаад байдаг.
Тэгээ энийг одоо дууссан гэхдээ бас энэ цаг үе нь бас жоохон тийм байгаад байгаа юм уу? CD медиг эвлүүлэх гэхлээр бас нэг л болчихгүй байгаад байна шүү дээ, тийм. Тохироо гоё бүрдэхгүй байна. Тэгэл ер нь бол ойрноос гарган да гоё CD медиг. Өнөөдөр театрын өдөр та бас клипнүүд дээр бас нэг олон клип бас байхгүй тийм ашиглах тань. За ер нь зөөхөндөө би ч өөрөө тоглосон юм нь бас их зөөхөн байдаг шүү дээ. Аха. Өөрөө тоглосон нь болохоор тэр салхинд гар зугаалж явж байхдаа хийсэн нэг клип байна уу гэх мэт л тийм байгаа байна хата ер нь. Ихэнх нь дандаа хүмүүсээр тоглолцсон байдаг. Хамгийн сүүлд та театрт хэд очсон бэ? За ер нь удчихэн дээ. Ер нь л удчихэш. Би бас энэ нийттэйг уулзаг уудсан байна. Тэгээ яг ингээ харахаар бас сандсан байдаг юм байна. Олон жил хамт байсан бид нар чинь. Тэгээ тэр дотор чинь бужигналтаал ууж идэх цагтаа ууж идэл ажил хөдөлмөрөө хийх цагтаа хийгээл төшөө ууж идсэн. Ой гэж шээ тэн. Тэгээ тэр чинь яг тийм үед чи гоё бас хүн чинь онгод орж бас гоё гоё юм ярьдээ шүү дээ бүгдийн хоорондоо тий тэр чи их гоё байхгүй. Тийм учраас тэр бас тэнд байсан цаг үйл миний бас амьдралын түүхтэр бол бичигдсэн явж байгаа шүү дээ тий мэдээж гоё гоё дурсамжууд байгаа. Тэгээ театрт бол их гоё энерг байдаг. Тэгээд их гоё уран бүтээлийн онгод айгүйх одоо өөртөө олж авдаг. Тэгээд тэрүүгээр маш их олон уран бүтээлийг хийдэг гэдэг юм байдаг. Тэгээд би бас тэнд байсандаа маш их баяртай байдаг. Ер нь бол театр байх үедээ би бас нэг 4 5 дууд уулцсан байна аа жүжигин. Тэ. Одоо хар санаа хайр сэтгэл гэж байна. Тажигч өгөөд бас харал гудамж гэж байна. Өөр юу юу байлаа? Одоо мартчихжээ баахан дуулах лэр. Тэ. Нэргүй од байгаа тий, нэргүй од байгаа. Нарантай дуулсан бас нэргүй од. Өөр юу хэлээд вэ? Тэгэхээр аа одоо театрын муусагийн сүлдд байгаа шүү дээ алтай битэр энэ дуулсан тий. Тий, тэгээ тэгээд л явчихна да тий. За өнөөдрийн маань нэвтрүүлгийг эхлүүлж ярилцлага маань ихсүүлсэнд их баярлалаа танд. Та ямар өнгөнд ер нь их дуртай байдаг вэ? Энэ 3 өнгө хар, цинкэр, улаан. За улаанд нь. Улаан. Энэ ширээ маш олон оо Монголын урлаг соёлын гарын үсгээр дүүрсэн байгаа. Оо за. Яг баярлалаа танд. Уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Эх баярлалаа ах та. За баярлалаа. За нэвтрүүлгийн манд гарын билег. За. Юу вэ? Юу вэ? Гадна талтай юм байгаа гэх юм. Гадна талтай юм те. Тэгэхээр доторхын бас харсан байна. За эх баярлалаа ах та. За. За ингээ үзэгчтэй. Аа нэвтрүүлэг маань том сайхан эхэлж байна. Театрын баярын мэнд төргий. За театрын баярын мэнд төргийн төрөлсөн ирсэнний туран мэтэлчтэй дахиад олон улсын театрын мэндийг хүргье. Би нэг ийм зүйлийг асуумар санагдаад. Та хоёр маань театрт байхдаа танилцсан уу? Аль эсвэл бүр одоо сургуульд сурж байхдаа тэр танилцсан юм? Гэр бүлийн хит асуулт руу шууд тавьчих. Сайн чи юу лээ? Нөгөө 20 дугаар зууны сүлийн хагас танилцсан юм шүү дээ бид хоёр уг нь. 20 дугаар зууны сүлийн. Тэр чинь юу байдаа тохоо вэ хоёулаа? 1982 оноо доо үйл байлаа да. 1982 он. 1982 он. Оюутан байсан уу? 10 дугаар ингээ төгсөөд. Оо бүрүү. Тэгээд театрын сургуульд жүжигчний мэрэглэлээр шалгалт өгж байхдаа анх танилцаад тэр үеэс хойш шалихгүй те нэг 30 хэдэн жил 31 2 жил болсон байна дөө. 30 хэдэн жилийн өмнөх яг тэр та оо их чиг яаж харж исэн бэ? Шалгалт өгчсэн байх нь шүү. Шалгалт өгөөд энэ давхар нэг юм болоод тухай үед чинь нэг тэм нэг юм даава уутан дээр нөгөө Сүзи Квотер гэдэг нэг дуучин байсан шүү дээ. Дуучин байдаг тийм ээ. Тэрний нэг тийм зурагтай тийм тор барьсан тор тийм уут барьсан явж байхгүй юу? Хуучин соёлын ам чинь одоо нөгөө хуучин гэмтлийн имлэгийн хажуудалд байсан шүү дээ. А одоо нэг хөгжин бүжгийн хаошоо таарч тийм. Тэгээ биднүүд нэг шалгалт малгад төгчөөд энэ бас нэг нөгөө дарга сэрнэртэй уулзж зөвлөгөө мөвлөгөө авчаад сургуультай тэнцчээд. Тэгээ миний урд уугийн явж гэдэг байхгүй ахтайгаа хамт. Ингээ харсан чинь барьжгаад уутан дээр нь тэр Сүзи Квотерагийн зурагтай уут барьсан явж харна. Ашуучлаар аварна. Чи надад барьжгаа тортой юу торон дээр их зурагтайгаа их адилах юм байна штэ гэж л анх үг нээж
Хөөх. Тэгж л анх бид нэр чинь үг солилцож эхэлсэн дүүхтэй дээ. Тийм тор байхгүйсэн бол та яах вэ? Тор байхгүйсэн болов уу? Уучлаарай хоёлаа гээл эхлэх байх та гэсэн. Урнагч тэр үед нь юу гэж бодсон бэ? За ингээл тор ирсэн явж шít. Тэгсэн чинь хажуугаас нэг хүндэр зал орж ирээл ясан гоё тортой юм бэ гэдэл. Тэгээ угаасаа тэн чи 20-д хөөг шалгалт өгсөн тэнцэтсэн. Манай жагаа чиг сайхан зал байсан шít. Урт төстэй буржгар. Одоо ч бас. Тэгээд манай чинь 5 охин тэнцсэн байсан. Аа. Тавуулан л гүгээд ирсэн юм да. Тэгээд одоо тэгээд. Оо. Би хараад юм чи жоохон өнгөрөөд залуу вэ нэг хаарч ирсэн. Нэг тийшээ гүгээд, нэг болроороо, нэг отхороо, нэг мөнгөрд ингээл ирсэн. Тий, тэгээд бүгдэр нь тэгж хийсэн байж бас болцшгүй шүү. Бүгд тэгтээ тийм тортой байсан юм биш үгүй. Ер нь тэгээд хамт сурч байгаа, хамт нэг ангид орж байгаа охид хүүгүүдээ бүгдээр ингээл шинжих ёстой байс тээ, тийм ээ. Тэгсэн хамгийн чухал хүмүүс маань лог байсан учраас сонголтыг би зөв хийсэн шүү. Тэр тор хаана явд юм бол одоо? Байдгүй. Багхгүй. Тэр юу юм ямар учиртай тор юм бэ? Одоо бүр нарийн юм руу явж орлоо би. Тэр чинь одоо миний шүт ямар тор вэ? Миний шүттик дуучин байсан. Тэгээд манай ах надад бэлгэсэн байсан. Би тэр хүний дуугч англиар буруу зөрөө дуулаад явж исэн. Тэгээд тэр үе чинь би тэр айгүй гой нөгөө би чинь дөөрийн театрын лагер дээр гардаг. Манай нараа эдэр чинь лагерийн дуучны болол ингээл хөгжижсэн шээ нар мандах чинь. Тэгээ би чинь дөөрийн театрт их гардаг, лагерт гардаг. Тэгээд бүгдээрээ гитар дарж дуулдаг байсан. Тэгээд би тэр дууг дуулдаг байсан. Тэгээд тэр миний дуртай дуучны зурагтай тор байсан. Тэгээд дуу надад бас юм уу тэр дуучнад нь бас юм би одоо болт ойлгохгүй л яваад байгаа шүү дээ. 30 жил ингээд хамт та. Тэгээд ингээд театрын ажил, жүжигчний ажил гэхээр айгүй их хэцүү юм ажил. Тэгээд гэр бүлийн хоёр хүн хоёулаа яг ийм ажилтай байхаар их хэцүү байдгүй. Ерөөс хүмүүс гайхаал дандаа цог үргэлж цог өглөө өдөр оройгүй цог гэд тэгтэл тэ. Тэр тусам ерөөс ярих юм улам л ургаад байна. Нэг бүтээл хий нэг юм шинэ яриа өрнөдөг байхгүй юу? Тэгэл өдөр болгон яриа өрнөн өдөр болгон амьдрал ингээд шинээр эхлэнэ. Нэг өөр дүр тоглол тэр чинь шинэ амьдрал эхлэнэ тэ. Тэгээд улам л ингээд улам л дотносоо л улам л заавал хоорондоо л ярихгүй бол сүулдэ нэг л болохгүй байгаад байгаа юм шиг санагддаг. Бүр тэгээд одоо ээ нэг шин дасах гэхүү дээ. Тэгээд их л сайхан тий сайхан байдаг шүү дээ тий. Одоо тэгээд хоёулаа байсан чи одоо тэгээд ер нь 10-аас илүү тоотой болчихвол шүү дээ бид ер чи одоо ингээд үр хүүхэд ингээд явсаар байна. Тэгээд ер нь тэгээд өдөхгүй харахгүй л болчихж энэ дээ одоо бол ер нь. Гоё сайхан байна. Алгад ашилт бол хэрэгтэй баг. Тэгээ би ингэж бодож байна. Их сайхан байна гэж. Аа, хоёр маань хамтдаа уран бүтээлийн гэр бүлийн тийм тоглолт хийх үү? Би одоо тэгэл кино жүжиг бүх юмд л хамтдаа тоглоод тэгээ ахиад хамтдаа гараад ирэхэд яг чам шиг. Гүй дандаа цуг гэл тэгвэл одоо яах вэ? Ер нь бол бодол байсан би тэр мөнгө хөрмөө хийж явахтаа ер нь юм том тоглолт хий гэж бас бодож байсан. Тэгээд яагаад чи тэр үеийн югаар болоогүй? Ер нь бас санаа байдаг. Гэхдээ энэ нөгөө төрийн ажил байж тээ, тий? Театрын ажил, киноны ажил ер нь сургууль, хичээл ном гэдэг нэг төрөний дашт ондгийн хилдгэр зогсоо зогоо ажилдаг болохоор ингээд хоёуландаа зориулаад бүтээл хийгч тийм завгүй л ажиллаж байна шүү дээ, тий? Бид ер нь бас санаа байдаг. Тий, санаа байдаг. Алтан өрөм гэхэрч хэдэн жил болд юм бэ? Алтан өрөм гэж 50 Одоо юу яах вэ? Нэг 20 жилийн дараа л болно шүү дээ. 50 жилийн шууд тий? Байж болох аа, тийм ээ? Тий. Та одоо багшилж байгаа. Жагаад би тэр хоёр хатуу багш бай. Хоёулаа багшилж байна. За би бол яг вэ? Ер нь бол хатуудаа хатуу зөөлөндөө зөөлөн. Ер нь бол миний хувьд бол боддөг юм. Ер нь аливаа юу гэдгийг хүүхдүүдтэй ном зааж жүжигчний уран чадвар заах хэдүүд ер нь л хоёун хатан хатуу зөөлөн аль алинь нь хослуулж явах хэрэгтэй юм болов уу гэж боддөг шүү дээ. Манай оогийн чаар нэлээд чанга багш үүж магадгүй шүү. А эсэргээрээ. Тий, урлаг болохоор өөрөө их хатуу штий. Диктатуртай байдаг тий. Тэгэхээр тэр хүний хүчийг шавхахын тулд хөлсийг гаргахын тулд ширүүн байх л ёстой. Тийм учраас нэг их зөөлөд идэггүй. А дараа нь өр өгөөч нэг сайхан байдаг л да. Дараа нь тэр их шавхуулсны хүчээр тэр хүүхдүүд айгүй сайхан бүтээл хийгээд ирэхээр тэр өөр нь бахархад дараа нь мэлмэртэй ойлгох юм уу? Тэдэртээ тэрийг хараад бахархах юм уу? Тийм сайхан уюуд байж учраас яг дөнгөж бүгдээр ингээд улаан хацартай, дундаа хацартай 18 яг 10 дугаар ингээд төгсөөл ороод ирж байгаа бүр яг л ээж хин ингээд амаа ангаагаад байж байгаа хүүхдүүд шинээр хичээр зааж байгаа учраас ерөөс эхнээсээ тэл чанга байхыг л хичээдэг тийм. Нэг ийм асуулт байна. А
өнөөдрийг бүтэн сайн өрөө. Аа, одоогоос 30 жилийн өмнөх тойрын хамгийн анхны бүтэн сайн нэг ингэж санал ямар өдөр хамгийн түрүүнд санаанд орж байна. Одоо болцоо л ярих гэдэг юм л тай би. Цэн Батар бүтэн сайн л бодогдод байна л надаа. 30 жил 30 жилгээ яриадсэн чинь нэрэ богинох юм шиг нэг их урт юм шиг санагдчихлаа. Би тэр тэгвэл тэгүүл гэдэг юм шиг. Аа 1983 оны 2 сарын 14-ний өдөр одоо санаанд орж ийн л да. 2 сарын Валентины өдөр шүү дээ. Харин тийм л байсан юм лээ. Тэр үед тэгж дарчсан. Тий, тэгээд би тэр эрхүүгийн бэлтгэлд байсан. Тэгээд юу 2 сарын 83 оны 2 сарын 14-нд эрхүүгийн бэлтгэлд тэгээд дундаа нэг гал тагаат шүү дээ. Тэгээ гал тогооныхоо өрөөнд орцсон хоёула. Тэгээ ингээд цонх цантцсан. Тэгээ цонхн дээр ингээд би бас хэлж чадахгүй байгаа юм уу бас ингээд би чамд хайртай хоёула гэр бүл болын энэ тэргээд нөгөө цонхн дээр ингээд цантцсан дээр нь ингээ гараараа бичээд тэгсэн ууги доор нь би айж байна энэ тэр гэж бичээд байгаа. Тэгээд тийм үү? Тий, тэгээд хоёула тэгээд яг цаашаа яриа өрнөл ер нь тэгээд хоёула хамтдаа цааштай ингээд юу тий хамтран амьдрах хамаг юмны одоо эхлэл нэг гэр бүл болсон тэр одоо мөч маань яг тэр эрхүүгийн гал тогооны өрөө байсан учраас би тэр 85 оны 7 сарын 21-нд хором хийхдээ би тэрийн гэрэлтийн нөгөө дэвтэр дээр баталгаажуулж бичсэн байдгийг. 1983 оны 2 сарын 14-нд гэр бүл болсныг 85 оны 7 сарын 21-нд баталгаажуулав гэдэг. Оо за за за. Тэгэхэр сая өөрийн чи асуултанд хариулахад бол тэр 2 сарын 83 оны 2 сарын 14-ний өдөр санаанд орж байна. Хамгийн түрүүнд. Тий. Цонх цантайг бол одоо бас яана ачид. Өөрөө юм ингэ байхгүй. Дараагийг бол яана ачид. Тэр тор байгааг бол цонх цантайг бол та хилж болохгүйсэн юм уу? Хилчээр жоохон хэцүү байгаадсэн уу? Ер нь би бол өөрөө нэг тийм юм шүү дээ. Уг хүн маань ер нь жоохон тий хөдөөний хөвгч шүү дээ. Ер нь тэгээд дуу уг хилцөөтэй гэх юм уу? Ер нь тэгээд буруу зөрүү ярьчих вэ гэд. Ер нь буруу зөрүү ярьснаас илүү ингээд бичээд харуулсан нь илүү үр дүнтэй юм болов уу гэж бодоод тиймэрхүү сонголтыг л тухай үед хийсэн юм шиг байна. Аа. Урнаач чи бичээд эхлэхээр та юу гэж бодсон бэ? Анзаарсан уу эсвэл анзаараагүй юу? Анзаарч ирсэн. Тэгвэл тэр шүн бол бүтэн шүнжээ ярьж өнгөрөөсөн шүн байсан мэтэр. Тийм. Тэгээд ягаад чи амдэрлээ ярьж ирсэн учраас тэр одоо юу ярьж ирсэн гэдэг нь одоо бодогдох байна. Тэгтэл хоёул айгүй халуунд сайхан ярилцаал гал тогооны ширээн дээр нэг суугаал нэг босоол тэгэл цонхон дээр бичээл тэгэл нэг тэврэлдээл хаяа нэг үнсэлдээл. Тэгээд тэр шиг гоё өрөө вэ гэж. Тэр шүн бол үнэхээр бүтэн шүн өнгөрөөсөн мөртлөө их сайхан шүн эсэ учраас мартагдахгүй юм л да. Сайхан шүн эсэ. Тийм байна. Тун сайхан шүн байна. Ястай сайхан шүн байна. Ийм олон шүнүүд маш олон хосуудад маш олон хүмүүст байдаг баг. Тэгээд ийм одоо өдрөө ерөөсөө мартаагүй бидэнтэй бас хуваалцсан. Их баярлалаа. За баярлалаа бүгдэрэнд. Эрүүлэн халд жаргал сайн сайн бүхний хүсэл танаа гэр бүлийнх нь. За. За баярлалаа. Төвшөө ха та метр хэд вэ? Та нэг босооч. 2 метр үү? Би метр 93. 93. Тий. Ер нь та 10 жил байхдаа ийм л өндөр байсан уу? Тий, ер нь хар багын өндөр хөвгөл байсан л да. Аа. Тий, одоо их сонин. Одоо англиад одоо орохоор л нэг 3 дэдхийн ангийнх нь хөвгт н ороод ир зогссон юм шиг нэг тийм л. Бас тэгтээ ер нь бол цэрэгт яваад бас улам өссөн баг. Оо. Тий, би хүнд таруулын албанд цэрэг албаасан. Оо. Тий. Та яг одоо хүнд таруулах хэрэг ингээд зогсоод нөгөө тухмагны хажуу зогсоод энэ ажил. Тий, энэ хэдэн оны наадмаар ингэ зогссон бэ? Би наадмаар зогсоогүй. Зогсож байгаагүй. Аа за. 93 онд би Скватрын одоо 100 жил яваагаар бас манай одоо тэр үеийн анчууд манай Скватрын одоо бунханд цэцэг өргөжсэн. Тэр үед оролцсон. Таны дүрүүд ингэдэг нэг танаа нэг юм эсрэг дүр юм баатар нэг юм хүмүүсийн дүр байна. Таны нэг юм гоё нэг юм нэг тийм дүр байдаг л үү? Би зүгээр дүр бий штэ. Уу оо манай талын гэдэг юм уу оо нэг юм. Танаа талын дүр бий би. Ямар дүр байдаг? Би нэг гэхдээ цөөхөн тий? Тийм ээ цөөхөө. Энэ 2007 онд манад амдэр гэж нэг орсын жүжиг тавьсан юм. Одоо жаргал сайхан ах урнаагч бидэд бүгдээр орж исэн гол дүрд нь одоо жагаах төр эрдэн цэцэг маань гэж тоглож исэн. Харин тэр жүжигэн дээр жагаах маань эсрэг дүр болоод би одоо нэг ээрөө гацаа д
дима гэж их сайн залуу болсон шүү. Их сайн залуу. Тэр дүрдийн хайртай тий. Танд ягаад ер нь яг найруулагч нар яг тийм дүр өгдөг вэ? Гэдэг тэр анхаарсан үед нэг жоохон догшин ширүүн царайтай нэг л зангирсан өмсгт муухай царайтай юм харагддаг юм байна шүү. Гэхдээ бол яг нөгөө нэг байгаа юу бол тийм амар дошгон мошгон гайгүй шүү та. Гэхдээ яг анх бол ийм учиртай. Би 2000 онд Баатар найруулагч маань Кармен чүчгийг одоо Кармен дүр бизээгийн Карменыг бол манай одоо үзэгчлэн бүгд мэднэ. А яг үндсэн зохиолч Проспер Миримигийн одоо Карменыг бол тэр болгон сайн мэддэггүй штэ. Проспер Миримигийн тэр Кармен хүүхэн гэдэг энэ зохиолоор анх одоо жүжиг болгох санааг манай ардын жүжигчин Сарантуй агч маань тавьж тэгээ Баатар найруулагч маань найруулж тэгээ энэ жүжигийн гол дүрд одоо тоглох санал авч би одоо энэ театрт анх хөл тавьсан түүхтэй. Тэгээ тэр жүжигэн дээр л одоо дээрэмчин дэр хасыгийн дүр тоглоол. Тэрнээс хойш одоо яагаад гэсэн дандаа л нэг тийм тийм дүр өгөөд тантаа ингээ уулзах чинь ер нь бол ийм зөөлхөн гал нэг юм гоё найс ах шít. Тэнийг ийм тогшин ширүүн хүний ингээ дүр гаргах гэхээр их хэцүү юу? Өөрөө яг ийм хүн биш. Одоо 100%. Гэхдээ одоо энэ жүжигчний ажиллагаа байх л да. Тий. Яагаад тэгээд би өөрөө бас амьдрал дээр тийм нэг зөөлхөө уухан бас бишээ. Ер нь бол тийм бас одоо тодорхой хэмжээний ер хүний үед тодорхой хэмжээний байр суурьтай хилгүүгээ илчдэг. Бас яг хар залуудаа багтаач сайхан ер хүн шиг нудрах зүрүүлээд өссөн юм л хүнэлдэ. Аа түрүүн ингээ асуулаа амра. Монголын одоо театрын дүгэнд хамгийн өндөр жүжигчин Лувсан Жамцгай байсан байдаг юм байлаа тийм ээ. Манай Улаан Малгайд тоглосон. Тэр хүн маань 90 см өндөртэй гэж ингээ тэмдэглэгдсэн байдаг юм байлаа. Митрир 90 тий. Тэгээд миний өндөр бол 93. А яг 93 см. Тий. Тэгээд нэг нэг бол зүгээр би дотроо бас боддог байхгүй. Ийм одоос өндөрт хүн бол одоо театрын хамт олонд уран бүтээлчд нэг ансамбл хийвцэн нэг нөхөр бас дунд нь ингээд явж идэг бас хаяа. Бас эвгүй байдаг болов уу? Тий. Гэхдээ найруулагч нар надаж итгэж найдаж болохгүй шүү та тэр үгийг гэж болохгүй шүү гэж хэвээ. Итгэж найдаж энэ дөрүүд өгдөг болохоор би бас чадлынхаа хэмжээгээр ажиллаж өдий үрсэн гэж боддгийн. Төрөө таны ярианд гарлаа шьт. Нодрог зөрүүлж ирсэн гэж. Та ер нь хүнд одоо тавиулж ирсэн үү? Тавиулж ирсэн. Тийм үү? Тий. А энэ бол л одоо театрт орцсон үед байх нь шүү дээ. Тий би харж байгаа л ярьсан. Жага ахтайгаа би 97 онд анх танилцсан юм диг. Тий 1900 гэж байгаа. 90 онд ингэж жага ахыг бас хөндлөж тийм ээ. Тий тэгээ бит хоёрыг нэг хэсэг бол бас төрсөн ахт хоёр хасар жаргал сайхан гэж танаа төрсөн ах гэхээр би айгүй дуртай. Тий тэгээ бас тий тэгээд тий Тэгээ яаж яваа чихэнд нь үрсэн байгаа. Жагаах маань нэг өдөр дуудаад. Чи дашур гэт. Би нэг оюутан хөтөл байсан. За. Тэгээд чич манад дүү гэлөө гэт. Би айц. Гүүгүү. Танаа очи юм гэдэг юм өгцээ гэт. Би айгүй. Гэс надаар тоглоом ягэл яах. Тэр цагаас хойш л битээр ингээд ах дүүгийн барилга. Одоо юу гэмтэй холбоотой хамт ажилтгийн хөвдөч төр. Тэгээд бас мэдээж одоо ахаас үг сонсон. Заримдаас гүжүүлж байгаа тэгээд нэг юм юу яасан төөхөл бас бий баха. Тэгвэл танад жагаахс өөр хүн бол байхгүй хаа. Тант гэж ойрхон бас байгаа. А бас уу? Байн байн. Дамдан гэж хүн байна. Гавьяч Монгол улсын гавьяч үжигч юм ард түмний маань сайн одоо хөгчөн. Норон сайн бит. Дамдан гоо байна да. Одоо миний уран бүтээлийн эцэг гэж одоо яг 20 жил боллоо. Хэрэгс нь хоёр л хүн байдаг юм байна даа. Тий, хоёр юм би. Тий. Аа, тэгээд мэдээч болвол бусдын нь хэрэгс нь бол одоо мэдээч харуугаас дүүлж тодорхой. Одоо нөгөө юу гэдэг вэ? 7 хоногт 8 одоо сурмөс гэдэг шиг. Би бол тэгж өссөн юм аа. Аап маань цэргийн
цэргийн хөгжмийн зохиолч. Цэргийн хүн учраас манай аав ээж хоёр маань 5 хүүтэй. Би тэр 5 хүүгийн том нь. Хамгийн том. Тийм учраас ааваараа бол одоо нилээн сайн одоо сурам бүстүүлж өссөн дөө. Театрын одоо жишээлбэл жүжигчний ингээд хамгийн гой авдаг тэр одоо хүмүүс ярьдаг шүү дээ. Кайф гэж ингээд ярьж шүү дээ. Тэр юу нэг таны хувьд юу вэ? Тэ энийг би бас хэлэх их дуртай л да. Одоо жишээ нь сая өнгөрсөн 16, 17-ны өдөр одоо алдарт Нора жүжиг тоглосон. Тэ 84 онд одоо анх Норад манай ардын жүжигч юм. Миний багш, сууд багш тоглож байсан тийм ээ. Тийм өнөөдөр бол одоо манай Гавьят жүжигчин Жаргал сайхан ах, Урнаа гихч маань, манай Дараа гихч маань. Тэгээ миний би одоо тэр гол дүр Хэлмэрт тоглодог. Тэр төгсгөлийн хэсэг дээр яг урд тайсан дэр ингээд нулимс хөлс одоо бүхэл юм тусаад гоочод байж хахад үзэгчдийн тэр чив чимээгүй сонсож байгаа. Яг тэр амьд мэдрэмжийг би тэр хамгийн одоо дахин давтагдчихгүй тийм гайхалтай гоё зүйл гэж хэлэх. Ерөн дуртай би. За төвшөхтэй их баярлаа. Уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. Микрофоно та хажууд үзэгсэнд төсгөө гэж өгнөө гэж. Танд өрөө мэнд хүргэе. Театрын баярын мэнд хүргэе. Баярлаа. Бас бүгдэнд нь театрын баярын мэнд хүргэе. Энэ сургуулаа төгсөөд автаг одоо нүглийн зойлоос гээд одоо кинонд тоглож байгаад за 2004 билүү хэдэн он билээ бас шагнал авч ирсэн шүү дээ 2000 хэдэн он билээ 2004 он билүү тийм баха гээмээс 2004 он гээмээс тийм яг одоо театр руу хамгийн анх орсон тэр алхмыг өөрөө хийжсэн үү эсвэл ингээд аав ээж нэг тийм нөлөө байсан уу нөгөө урлагийн одоо тогоон дотор өссөн болоод шүү тэр юм уу Ахмадын дунд ахмадуудынхаа дунд байсан болооч тэр юм тэдний нөмөр нөөлөг бол их байсан л да. Жишээл манай одоо 100 гээд бид нар лагерт гарахад бол дандаа бөөнөр драмын театр гээд гардаг. Тэгэл тэн дунд бид нар чинь баг айгүй олон аав ээжтэй олон эмээ өвөтэй болчдаг яг нийт бүгдээрээ нэг гэр бүлийн юм шиг байдаг. Тэр их нөлөөлсөн бах бас тэрнээс гадна одоо манай байранд чинь дандаа манай ахмадууд бас байсан дандаа урлагийнх нь байсан одоо манай ичи орлогоо гээл те ган төмөр гаах гээл усан жамц гаах гээл ингээл айгүй олон ахмадууд байсан те тэд нар ингээл баяр ёслолын үеэр ч гэсэн бидэрт уралдаан тэмцээн зохион байгуулж дуулуулаад бүжиглүүлэл ингээд байж исэн тэр бүхэн бол айгүй нөлөөлсөн бах гэж боддог тэгээд жүжигчин болно гэж батсан Тэгэхээр анхандаа бол яг жүжигчин болно гэж бодоогүй бүжигчин болно гэж боддог гэсэн. Тийм тэгээ 3 дугаар ангида Ленинградд явдаг балетийн сургуульд энэ чи шалгалт авдаг. Тэгээ тэнцээ шалгуулсан чинь айгүй олон хүүхдтэй байсан. Тэгэл 10 10-аар нь оруулаад оруулсараа хамгийн сүүл чи 10 хүүхд дотор үлдсэн. Тэгээд яасан чи нэг орс нэг юм том юм монгор хамартаа цагаан үстэй нэг хүн ээ хурж ирээл гэл миний дэрэг дээр яриалсан байхгүй би ямар орсол мэдэхгүй ш тэгээл яасан ярьж байгаа л яасан гэсэн чин дараа нь аавд хэлсэн байлаа тэрхэд нөгөө жаб багш гэж байсан ш те за жаб багш ирэнгүүтэ энэ аюух материалтай хөөхтэй ганц л нэг хэцүү юм байна тэр нь аюу тархан хөөхтэй маш тархан дэ балетын чи нөгөө хүн чи өргөхөрч хэцүү үстэй тархан үнэ тэгээ их тархан хөөхтэй байна тэгээд материал байгаад байдаг яад юм бэлээ гэхдээ явуулч бол ер нь турч ба бас магадл өндөртэй гэдэг Тэгэд 10 хүүхэд явахаар болоо тэрний нэгэнд нь орсон юм. Оо гэсэн чинь тийм. Тэгэл явах болоод ирсэн жаарна. Аа үгүй ээ. Таргал гэл хэрвэл нэг л юм тэнцгүүл юм бол энийг оруулахгүй гээд. Тэгээ би явуулаагүй. Тэгэд байж байгаа л ерөөсөн хүн аявих дуурайдаг би. Тэгэл гэртээ юм юм дуурайгаал манай гэрийнх нь инээ гэл эн тэн. Тэгэл тэрэнд нь урамшаал улам хүн амтнг дуурайгаал. Тэгэл сургуулаас явуулсан янз янзын ажилд оролцоод тэгэ шадар гурван цэргийн Дартаньяны дүр тоглол. Тийм үү? Тийм. Тэгээ миний үс чи айгүй урт бүр юм булчингаад авсан өвдөг өнгөрсөн үстэй. Тэгээ урт үстэй байсан. Тэгэл хамгийн зөв малгайгаа ингээл аваад гардаг байхгүй. Тэрэнд айгүй дуртай. Тэгээ манай тэр юу номер маань оройныхоо тэргүүн байр авсан. Тэгэл бүр тэрэнд ч урамшаад л тэгээ ерөөсөө би жүжигчин болно гэл ингээд тэгээ сургуулаа төгсөөд нөгөө юунд Унгар руу ангаахт явхаар болсон эмчийн
Аюу авсан. Улаан нөгөө шугам тэр үе чинь нөгөө сурлагын дүнгээр энэ улаан шугам энэс дэшгээ гадаад энэс дэш дотоод тэгээд ингээл темис мэмс гэл яддаг гэсэн. Тэгээд нөгөө гадаадынх нь юмд нь ягаад өнгөрл эмчээр явахаар болсон. Тэгээд аваад гарч ирэл ирсэн чинь нэг л явмааргүй санагдаад. Тэгээд эргэж орж ирэнгүүт хуваараа өгцс. Би явахгүй гэл. Тэгэл гараад ирсэн. Тэгээ гараад ирсэн чинь ээж хоёр за чи чи за яав гэдсэн. Би ингээд ангаахын сургууль авлаа. Гэтэ би эргүүлээд өгчлөө. Ангаахын сургууль чи өөрөө сонгож авдаг юм уу? Өөрөө сонгож авна. Одоо ингээд гадагшаа явах сургуулиуд ингээд байж байгаа им байна гэж хуваарьуд. Хуваарьуд байна. Тэгээ та айлын ах уу гэл. Тэгэл ээж нөгөө ээж хоёр намайг бас эмч болох хайг дуртай байсан. Чи өөрөө аюу хүнд их халамжтай. Тэгээд миний гарыг ингээд үчир. Эн чи хаглаа хийх юм бол таа ингээд зөөлөн жижигэн гартаа гэл. Хаа авч өөр ангаахт байсан баггүй бас. Тэгээд чиний гар чинь энэ жижигэн гал хаглаа хийх юм бол бас том зүсгүү мүсгүү гэл ингээд ярддаг байсан. Тэгээд л тэр ангаахаа юу өгчл гарч ил. Би боллоо. Би ерс ангаах юмд орохгүй. Би ерс жижигч юм болно. Чи юу ярьж байгаа юм бэ гэл. Чи одоо хаана юу хийх юм? Би театрт ажиллана гэл. Тэгэл театрт орол таяа дарга байсан. Таяа дараа дээр би ороод чи ээж хоёр дургуу. Чи жүжигчин айгүй хэцүү юм шиг. Жүжигчний ялангуяа эмэгтэй хүнд бүр хэцүү. Чи бүр айгүй их зовлон та. Чи нэг бүр яагаад ч дийлэхгүй болохгүй гэл. Бүр өсөр бүр эмчил болгомоор байгаа. Эмчил болгоно гэл. Тэг өнгөрсөн би одоо орохгүй. Би эсвэл театрт л орно гэл. Тэгэд таяа дарга дээр ороод би жүжигчин болох гэсэн юм аа. Тэг яг миний төгсөлн дээр кино дарам аваагүй тэгч өнжиж авдаг байсан. Нэг өнжөөд үү? Тий, хоёр өнждөгч байлаа, нэг өнждөгч байлаа. Тийм байсан. Тэгээд л ороод ясан дээр таяа дараа за чи тийм их дуртай юм аа гэл дуртай гэл тгсэн. Тэгсэн чи за чамаа тэгвэл цэвэрлэгч хийлгэнэ гэл тгсэн. Оо хамаагүй би хийнэ гэл тгсэн. Юу ч хамаагүй хийх үү? Юу ч хамаагүй. За тэгвэл цэвэрлэгч хийлгэнэ. А хамаагүй гэл тгсэн. Тгсэн чи инээж байна. За за чамаа ерөөсөө нэг үйлчлэгч нэг үлгүүр дээр ажилладаг. Тинчээ би авъя та гэл. За тэгээл. Тэгээ тэнцэн санх орсон юм байна. Тэгээд л ороод дараа нь 3 жил ажиллаад кино дарам шалгалт өгөөл гараад ирсэн. Гарч ирэл ямар сайндал орой ингээл бороо ороод айгүй гоё байсан. Шүн нэг 2 цагийн үед байсан. Гэрдээ гэрлүүгээ нэг уцтал ээж би тэнцэн гал гэж. Юу нь тэнцэн? Аа сургуультай гэсэн. Ямар сургууль? Кино дарам гэсэн. Өө нэрээ тийштэй гэл ингээл. Нэрээ тийштэй. Тэгэж ажилласан. Тэгээ намайг орж хад аав эмлэгт хэвчихсэн. Тэгээд нөгөө бэлдүүлж ерөөс амжаагүй. Би тэгээд нөгөө цэвэ ардунгаагаар бэлдүүлээд, цэрэн пагам ихчээр бэлдүүлээд ингэж яж орч ирсэн. Тэгээд би кино дарамд орсон. Их дурггүй байсан л да аав ээж хоёр. Ялангуяа аав айгу дурггүй байсан. Тэгээд ороод сурж явах явцад бол харин аялсан байсан. За за би өөстө үнэхээр их баярлж байна. Миний энэ мэрэгчлийг одоо өвлж авч явах нэг хүн гарч ирсэнд би үнэхээр баяртай байна гэдээ ингэж хэлжсэн. Тэгээд яг тэр одоо ингээ би бодоод байхад бол хэр зэрэг эндээ хэр зэрэг одоо шамдаж сурахын энэ хүн одоо цаашаа явах юм уу явахгүй юм уу? Наагийн жүжигчний ажил аюу хэцүү байдаг. Тэрийг давж чадах юм уугүй юм уу гэдэг үүднээс бас намайг оруулахгүй гэж зүтгээд исэн болов уу гэж одоо би бодчихсон. Бодож исэн байна. Дотор бол баярж исэн юм шиг байна. Тэгээд дараа нь ээж хэлсэн гэсэн. Ээж надад дараа нь хэлэхгүй авчинс таартлаа баярж ин чамаа гэсэн кино дараанд орсон. Тэгээд ингээ нэг миний мэрэгчлийг авч байгаа гэхэд бүр үнэхээр баяртай байна гэдэг ингээд дараа ярьж ирсэн. Тэгээд имч болох гээд байдаг. Тэгээ болгоо наан болохоор имч болох гээд байдаг тийм. Ер нь тэгээд ээж аваар бас ярьдаг гэсэн. За ийм олон хүүхд гаргалаа бид нэг өхийн алдад нэг хажууд нэг имчлээд байж ах имч байвал их зүгээр юмсан гэсэн. Тэгээ манайхан имч гараагүй. Намаг их горьдлогтой байсан гэсэн. Би чинь одоо тэгээд идэ бодаа ингээд одоо хүн ингээд идэ мэдээ гарчдаг. Тэн гон тэр нь очиж шахах дуртай. Тэгэл гүйчихэл нөгөөтгий шахаад. Тэгэл маар л очил нөгөөтгий арчаад. Тий, али би гэдэг аюу тэгдэг. Тэгээ аав ямарсан да ээж хоёр. Энэ нь яг юмч болох байхаа гэл. За, манай нэвтрүүлгийн урлагийг хүлээж авч хүрэлцэн ирсэн бидэнд их баярлаа. Танд их баярлаа. За, баярлаа. Ажлын амжилт хүсье. Уран бүтээлийн бас өндөр амжилтыг хүсье. Их баярлаа. Баярлаа. Таныг өдрийг сайхан өнгөрөөгөө. Та бүгдтэй их баярлаа. Тэгэхээр тайзна дуучин ган эрдэнэ болоод маралчингоо нарыг тайзна уржин за мөн төгөлдөр урч маань тун удахгүй гараад ирэх баха. Арийн мэд төргий театрын баярын мэд төргий. За баярлаа. За тэгээд бас энэ ахмад хэлсэн гэж бас та бүхэндээ дуу хоор юм ялаалга үүсгэж байгаа маш их баяртай байна. Тэгээд ингэ сайн ингэ харж хахад манай Урбан Саундын Лигдэн гээд залуу маань байж гин. Тэгээд залуу маань одоо хайрын виз дог бол мэдх болоо явах бол ингээд тайсан дээр өрий. Зя. Баян хайрын визийг ер нь бол тоглочих баха тий. Хайрын виз чи хэдэн жилийн өнгөт юм бэ? Яг нууцгүй хэлэхэд бол манай маралчингоо чинь
Тий, хайр дуулах болоогүй насан дээр л ирсэн. Оо. Тий. Тэгээд дуулсан байна. Тэгээд дуулсан юм. Аа. Тэгээд битээр тайсан дээр гарч ирж тоглоход нэг аав охоо хоёр шиг л харагддаг байсан. Одоо харин жоохон яаж байгаа юм бага. А одоо бол та хоёр шууд төгөлдөр дээр шууд ингэж дуулах гэдэг шүү. Тий. Яг хоо яг нөгөө нэг дүн тулгамдж хэлсэн учраас юу тохироо яг ингэж бүрдээд. Тохироо яраас яг ингэ хувьсгалын тохироо бүрдээд. Яг бас лэгдэн маань өнөөдөр бас гайгүй завтаа болж ингээд тэгээд дуудчихъя. Нэг үдсэн л тээ. Нэг дуулж үдсэн. Тэгээд тэрийг бас таах хүндээ бас талхилуулъя. За за би тэгвэл таагүй ингээд хайсна үлдээл. Амжилт хүсье. Marching ka Her gitin atdan gönlük çömmü Hangin ginin alta çömmü Huwe khongor me Şuri saran çömmü Dulen olmasta Зайда дочин аярд марлчинго хайрын виз жүжигин дөө их баярлаа. За үзэгчтэй. Та бүхэн наваг дэмжээрэй. Зааланд байгаа хүмүүс бас надад аягүй сайн туслаар. Яг нэг хэр өнөөдрийн хамгийн хүндтэй зочин ярилцлагын ширээнэ би өрөх гэж байна. Тэгэхээр Монгол улсын төрийн сорилт ардын жүжигчин Сув таныг ярилцлагын ширээнэ урьж байна. Танд өрөө минь төргий.
За таныг суусны дараа л би сонда. За. За. Манайхан яг ингээд л үг хүлээгээд л ингээд л бүгдөө ингээд л инхээр зэрэг би юунаас эхлэхээ мэддгүү. Тэгэхээр хамгийн анх ерөөсөө анх таныг урлагт хүл тавьснаас л хоёлын ярилцлага эхлэв. Хідэн онд, хідэн настай даа гэдэл. Би яаж мэдэх вэ? Батуулт би одоо намайг төрөхөд ээж маань театрт жүжигч юм байсан. Тэр үед чинь одооных шиг ийм олон сайхан жүжигчэд ингэж бужигнж байсангүй цөөхөн жүжигчэдтэй байсан учраас төрсөн одоо эмэгтэй жүжигчэд бол тэгэл нэг 10 хэд хоноол ажилдаа орчдөг. Тийм учраас тэгэл бид нари чинь үлгийтэй тайзан дээр тэр тайзны шороотой хамтал мемэ хөхөл. Тэгэл одоо тэр дотор ингээл тоглож өссөн болохоор зэрэг тэгээ одоо би хизээ би театрт орсон яасы одоо тэгэл ингээд одоо энэ сайхан залуучуудын дунд ингээд ороод өөрийгөө ингээл яхаар зэрэг эднэрийн ярьж байгааг сонсоод тэр дээр үеийн одоо хүүхэд байсан насаа ингээд орсохоор би нэг юу гэдэг үлээ үлэг гүрэл шиг өөрийгөө санддаг шүү дээ. Маш ихт байх нь шүү дээ. Их эртний хүн шиг л надад бодогддгийг ижи маань байгаа болохоор би ингэж хэлэх арай эрэхгүй байх. Гэхдээ манай нэг тийм жүжигт тийм үг өйдөг байхгүй. Би ингээ гудамжаар яваад иш тийш ингээ хараа явж хахад яг нэг үлэг гүрэл шиг санах юм а өөрийгөө гэдэг тийм үгтэй жүжиг байдгий. Тэр үг миний толгойд дантаа ордог шүү дээ. Энэ залуучуудын ярьж байгааг сонсоод ингээ өөрийнхөө байсныг ингээ бодохоор их эртний хүн шиг санагддаг шүү дээ. Тэгээ ээж маань байхад бас ингэ хэлэх надад утгагүй л дээ. Гэхдээ л одоо тэгэл театрын тайзны ардал одоо төрж өсөж хүн болсон цэцэрлэгт байхдаа бүжиглээл тэгэл одоо юу сургуульд байхдаа ч гэсэн тайзан дээр бүжиглээл ингээл товтол энэ урлагийн энэ тогоон дотор л ингэж өссөн дөө. Тийм учраас одоо жүжигчин болох шийд бол 6 дугаар ангид нэг хэл бичгийн зохион бичлэгийн хичээл хийсэн. Тэрэн дээр л би яагаад ч юм жүжигчин болно гэж биччихсэн. Тэрнээсээ ч болсон юм уу тэгэл жүжигчин болно гэж ингээл. Жүжигчин болсон. Яг одоо тэр тайзны ард эсвэл жинхэнэ тэр шороотой юутай ингээд гутгалж яснаг бодох юм бол одоо эн чинь зөндөө олон жил болчих чинь. Тэгэхээр таны мөрөөдөл юм бийлсэн үү? Ямар нэгэн хэмжээгээр бийлсэн баха тий гэж би бодож байна. Тэгэл хүүхэд байхдаа бид нар чинь гэрте концерт тоглоол, яслоод, ижи аваар алга ташуулал, билет таслаал ингээл тоглолдог. Дүүнэр маань бүжиглдэг, хөгжим тоглолдог, би одоо бүжиглдэг, дуулдаг ингээл гэрте үзэгчдтэй ингээл тоглож исэн. Цэцэрлэгт бас ижи аваар суугаад одоо ч гэсэн хүүхдүүд тэгдэг шүү дээ, тийм ээ. Засан охин болоод засан ширхэг болоод тоглолдог 10 жилд бас ингээл тайзан дээр тоглолдог. Тэгэл ингээл тэр нэг ёслол ингээл энэ урлагийн энэ ертөнцид ингэж байх л би мөрөөдөж исэн болоо да бодвол тэгэл энэ мөрөөдөл маань ямар нэгэн хэмжээгээр бийлсэн байх л гэж бодчих. Таавал өөрөө ингэж яалтч удам дагсан юм ондгож үчих чинь. Тэгэхээр одоо үр ачлнараа урлаг руу ингэж оруулах талаар та ямар нэгэн үйл ажиллагаа тийм тактик зохион байгуулж байгаа юм? Манай ихэнх уран бүтээлчид бол хөчөр хөөхтүүдэд тэгж оруулахыг хүсдэггүй. Энэ ажлын хүнд бэрхийг бүгдээрээ мэддэг учраас одоо Жамсарнжуу маань хэдийгээр одоо өөрийнхөө хоочийг залгамжлах хүн гарсанд баярлж байгаа ч гэсэн сэтгэл нь зовж үнэхээр шаналж идэг. Ягаад гэхээр өдөр шөнөгүй ажиллана. Тэгээд тэр одоо сансан тэр одоо хэмжээнд хүрч жүжигчин болох хэсэг гэдэг бол бас их ташгүй зүйл шүү дээ. Тэгээд ийм хүнд бэрх ачааг үүрч насан турштай энэ салбарт ажиллана гэдэг бол их риск гэж ярьдаг шүү дээ, тийм рисктэй ажиллал та. Тийм учраас энд бүр чин сэтгэлээсээ зүрх сэтгэлээ өгсөн хүн л энд тэр алдрын оргилд хүрнүү, хүрхгүй байноу, чамайг магтнуу, магтахгүй байноу, тэр жинхэнэ уран бүтээлч хүнд бол ерөөсөө нэг тийм хэмжүүр биш гэж би боддгий. Энд бүх насаараа урлагийн салбарт хөлсөөн цутхуулж одоо сэтгэлээ өгч ажилласан энэ урлагаас өөрийгөө салгаж мэддэггүй, чаддаггүй тийм жүжигчд, ажилтангууд
манай театр зөндөө бий. Бүх насаараа энэ л театрын энэ л одоо орчинд л өөрийгөө ингээ холбцсон. Тим хүмүүс л энэ театрыг урагшлуулж энэ театрыг авч явдаг. Хачин сайхан авьяастай жүжигчин байгаад жүжигчин болох тийм ээ. Ёстой тэр ориглын оригт хүрэх тим авьяастай өгөгдөлтэй хүн байгаад энд чи сэтгэлгүй л болвол энд ажиллаж насаа барч хүн чадахгүй. Яагаад өгөхөр зэрэг хүн болгонд тэр одоо үзэгчдийн тэр том үнэлгээ хүн болгонд ингээд хүрдэггүй. Тэр дотроос нэг цөөхөн хідэн хүнд тэр нь хүрдэг. Бусд нь бол тэгэл сэтгэлээрээ зүрхээрээ тэнд уяатай тэгэл уяатай тором шиг гэдэг шиг л тэгэл тэр тайцанд ингээд уяатай байж идэг. Хүмүүс манай одоо театрт ажилтдаг кинонд ажилтдаг шүү. Тэглгүй яг тэгжээж тэр гоё дүрүүдтэй биднэрт хоногшиж үлдээд байх шиг байна. Тий, одоо манай тайзны ажилчид, гэрлийн ажилчид гэхдээ өчүүхэн цалинтай, цаг наргүй. Тэгээд өөрсдөө хизээч тайзан дээр гарч ёслож алга дашлтыг сонсдгүй тэр хүмүүс. Тэр арт одоо тэр жижиг хэрэглэл хувтас, тэр гэрэл дуу шумыг цогцоолал өдөр шүнгүй яг л одоо тэр гол дүрийн дүр тоглож байгаа жүжигчин шиг тэд нар маань ажиллаж идэг. Тэгэл тэр жүжигчдийнхээ амжилт нь тэр алга дашлтанд цадаал чигтэйхэн сайхан явдаг. А цалин нь бол одоо тийм цатгалан байхаар цалин биш шүү дээ. Сэтгэлээрээ л баян улсууд, сэтгэлээрээ л уяатай улсууд энэ театрт ажиллаж идэг. Энэ алга дашлт бидний яг энэ студиэс хүргэж байгаа алга дашлт та бүхэнд юм шүү гэдгийг бас хэлэхэд тун таатай байна. Та өөрийнхөө тогсон бүтээлийг юу н тоолж үтсэн үү? Нэг өдөр сууж байгаа талив. Гүй манайх нэг жагсаалт гарга гэдэл байс хийгээ тэгдгийн тэгээд гаргахаар минийх бол нэг их олон тоо гардаг юм уу? Тэгэл нэг 20-од киноны нэр нэг 50-60 жүжигийн нэр л байдаг шүү дээ. А бас тэгж гаргах уу тий? Тэгэлгүй яах вэ? Одоо манай энд сууж байгаа бүх жүжигчд өөрсдийнхөө тоглосон жүжигийнхээ жагсаалтыг гарга гэл тэгэл тэрийг оноор нь нэрээр нь ингээл гаргал театртаа жил болгоо өгдөг. Зөвхөн би өнөө жүжигчний орон тоон дээр биш болохоор зэрэг жил болгоно нэг их өх шаардлага гардггүй. Гэхдээ ингээл бас шаардсан цагт нь гаргаад өхөр зэрэг тийм нэг их олон таа гардггүй шүү дээ надад. Одоо яг таны хийж байгаа ажлын талаар хоёулаа ярил л да. Хэр хэцүү ажил вэ? Аль ажил нь? Аа одоо яг энэ том байгууллагыг толгойлж байгаа энэ ажил. Хэцүү хэцүү хэцүү. Хэцүү байлгүй яах вэ? Амар ажил гэж юу байхгүй шүү дээ. Тэ? Одоо цэвэрлэгээ хийж байгаа хүнд ч гэсэн л одоо тэрийг үнэхээр сайн хийе гэвэл хэцүү шүү дээ. Тэгэхээр театрын уран сайхны удирдахч гэдэг ажлыг би 81 онд авсан. Тэгээ энэ бол театрын яг уу дээр үед тэр социализмын үед бол яг 50 жүжигийг бүр нэг бүрчлэн нэрээр нь одоо ингэж чи хариуцаж ингэж гаргадаг тэрийгэ хэрэгжүүлдэг гэтэр тийм юу. Одоо бол арай өөр л дөө бас найруулагчид тэрийг хүсэлтэд 50 гарган ингээд тэгээд театрт бол их олон бие даасан би хүн гэж ярьдаг штэ тий. Тим хүмүүс ажилдаг. Жүжигчин ч байлаа гэсэн, найруулагч ч байлаа гэсэн, өөрийн гэсэн үзэл бодолтой, өөрийн гэсэн одоо амьдралыг харж байгаа хараатай. Энэ бүх хүмүүсийг нэгтгэж нэг хамт олон байлгаж тэд нарыг нэг чиглэлдүү ингээд явуулна гэх бол бас хүндрэлтэй юм байдаг л да. Манай одоо залуу найруулагч тэр энэ тэр анх ингээл театрт орж ирэл жүжиг тавиал ингээд ингээд болохгүй байх, тэгээд болохгүй байх гээл одоо өнөө захиргаа интертэйгээ ингээд таарахгүй байх энэ төр юмнууд танай телевизэнд хийсэн байгаа шүү дээ тий. Тэгэхээр зэрэг энд хизээч одоо 100% ингээд одоо юу гэдгийг найруулагчийн хүслийг биелүүлэх тийм бололцоо нөхцөл санхүү техник одоо юу гэдгийг энэ бүгд одоо ингээд бүрэн хангагдана гэж бол хизээч байхгүй байгаа тэр бололцоо нөхцөлийг бид нар дээд хэмжээгээр бүрдүүлж өхийг хичээнэ.
Тэгэл тэр байгаа нөхцөлдөл уран бүтээлчд өөрсдийнхөө одоо тэр бодол сансныг хэрэгжүүлдэг. Тийм учраас энэ хооронд бол янз бүрийн зөрчлүүд байдаг. Тэгээ энэ бүгдийг л одоо цохицуулж ажиллах юм үүрэгтэй. Уран сайхны үдирдэгч гэдэг нэг хэсэгтэй бол байхгүй болсон л доо 91 оноос энэ оронтой байхгүй болсон юм. Тэгээ яг сүлд нь орлогч дарга гэдэг нэртэй уран бүтээл хариуцсан орлог дарга гэдэг нэртэй тийм альбом тушаалд ажиллаад тэгээд одоо орлогчийг байхгүй болголоо гэд тэгээд уран сайхны үдирдэгч гэдэг нэр эргэл хийж байгаа ажил нь бол ингээл нэг л ажил та. А би эндэн мэдээлэл цуглуулсан байгаа. Та 6 сартаа Кремлийг хамгийн анх үзчихэж. Тэр зураг байлгүй. Тэр зураг байлгүй. Зураг байхгүй. Зүгээр Кремлийн ордонд үзэж яваад диван дээр намайг суулгацсан чинь шийтсэн байсан гин лээ. Тэр үед чи памперс байхгүй. Тэгэхэд сайли явнасад ясан болдгоо тэгэл чамайг хормио хийхээр чинь Кремлийн диван дээр шээсэн тухайг чинь яринда чиний өмсч явсан бандаж чинь надад байгаад та гэлдэг намайг цайшлуулдаг тэрнээс нь би их ичдэг байсан хүүхэд байхад ч одоо жоохон юмнаас ичсэн шүү дээ. Тэгээ уунгарт тэр чи 49 он л доо уунгарт залуу оюутан залуучуудын 2 дугаар фестиваль болоод тэнд одоо ээж маань дуулах үүрэгтэй. Тэгээд ээж тэнд дуулахын тулд намайг би өвдөд их өвчтэй дандаа өвддөг хүүхэд байсан гэсэн. Тэгээ өнөө хөхнөөс нь гаргаж болохгүй гэж орсон тий хэлээ. Тэгээд ээж явахгүй гэхээр зэрэг тэр концертэнд болохгүй. Тэгээд намайг дагуулад намайг одоо хардаг буурайг юм дагуулад ингээд уунгарт очижсэн. Тэгээд 49 онд дөнгөж чөлөөлөгдсөн тэр уунгарт бол их бас тийм төвшин тийм амьдралтай байгаагүй их харуул хамгаалалт ихтэй. Тэгээ бит хоёрыг ингээд концертэнд тоглох гээд явцсан хойгоор нь бит хоёрыг юм хашаан дотор хийгээ суулгачдаг. Бит хоёрыг тойроод ингээд зоо паркт сармагчаа харж байгаа юм шиг өнө улсууд нь ингээд тойроо харцсан тий. Тэгээ уунгарууд чинь одоо манай цусны одоо мах цусны тасархай гэж тэр үед одоо их манайхыг сонирхдаг. Тэгээд энэ хүүхдээ үлдээчих гээл гуйгаал. Оо тийм үү? Тэгжээсэн гээд нэг удаа намайг ингээд аваад хүний гар дамжаад явцсан манай буурай маань бүр охноо алдчихлаа гэж ухаан алдахгүй тий. Тэгээд бүр хөтөлцсөн охноо хөтөлцсөн ингээд сольчий гээд энэ дэр ирдэг. Уунгарч учи яасан авир юм тэр үчи. Тэр үед чи одоо яг хуу зүүн гарын монголчууд тийшээ очсон шүү дээ. Тэгээд тэр чи одоо жунгари гэдэг нэр чинь унгари болоод тэгээд одоо уунгар гэж ярьдаг шүү дээ. Тийм учраас энэ бид нар монголоос ирсэн монголын одоо мах цусны тасархай ийм хүмүүс гэж тэр үед тийм их хүчтэй сэтгэгдэлтэй байж дээ. Тэгээ харин их сонь хил даваал би өвдөж уйлхаа байцгийг гэсэн. Оо. Тэгээд зүгээр очиж байгаа юм ба шүү. Тийм манай тэр нэг агаар солигдох хэрэгтэй байсан байлгүй дээ бодвол. Тэгээ манай бүжгийн хүмүүс энэ төр ярьдаг байсан. Хил даваад онгоцон эвдрээд тэр нэг цэргийн бааз дээр буудсан. Тэгээ цэргүүд тойрхоод өнөө онгоцон чинь цогссон. Тэгээ энд нялх хөөгдтэй хүн явж гэн, өвчтэй хөөгдтэй хүн явж гэн, уйлж гэн гэд хэлэхэд би өнөө уйлхаа байсан. Тэгээ намаа уйлуулах гэж чимхэл. Тэгээ нисхүү, нисхгүй юу гэд ингээд хоёр хурууга энэ нь нисэн, энэ нь нисхгүй гэд хоёр хурууга ингээд таалахар дандаа нисхгүй гэдгийг очиж байж аваад энэ яадаг амтэн бэ гэд тэгдэг байсан ингээд. Тийм юутай. Тэгээд манай урлагийнхан чи ерөөсөө ийм их тийм тэр үед ч тийм байсан. Одоо ч манай театрынхан ийм юу гэдгийг их хоорондоо илгэмсэг тийм юутай. Тэгэл одоо Сэрэн дулам маам гэж би хэлдгий одоо намсраа ажиж гээд манай удирдаач байсан тэр хүний гэр бүл одоо манай их сайхан хөгжимчин. Тэгээд хүүн өнөө төрөөд яг бит хоёр чацуу. Тэгээд би хөхийн хөхөж манай ээжийн сүү их баг. Тийм учраас би хөхийн хөхөж өссөн. Одоо манай жүжигчд дотор зөндөө тийм улсууд бидээ. Тий.
Яг иймэрхүү. Тий, ингээл одоо үр хүүхдүүд нь ч ингээл одоо өөрийн эцэг их шиг ингээл байдаг. Хүүхдүүд нь ингээ хоорондоо их ойр дотн юм байдаг тийм. Юурээсөө тийм байж ээж бид нар хамтарч ажил хийдэг. Муудалцах, сайдалцах, уйлалдах тэр алга болох бол энэ үхэнд шттэ тий. Тий, тийм юм бол зөндөө гарна. За тэгэхээр сувдгаа манай нэвтрүүлгийн яг энэ зочин ширээнд суусан хүндтэй зочид бид нар өөрсдийнх нь нэг топ 5 мэдээг дуулгадаг. Тэгэхээр таны яг топ 5 одоо мэдээ надад байна л та. Тэгээд бид нар энд их болгоомжтой хандсан. Тэгээ эхнийхээс нь эхлээд би явъя. Та яг тохирох хариултуудын үзэгчд маань өгөөд яваарай. За жүжигчин сувд гадаадд сургууль төгсч ирснийхаа дараа Монгол хүн болох гэж баггүй хугацааг өнгөрүүлсэн гэх. Энэ талаар таарын тайлбар л өгөөч. Монгол хүн юу ах вэ? Кино урлагийн сургуульд хойно төгссөн гэсэн шүү дээ. Тэгэхээр тэнд чинь өнөө орс хэлийг маш цэвэр дуудулдаг. Одоо тайзны яриа гэж одоо манад одоо монгол хэлээрээ цэвэр ярих хичээлийг бид нар сургуульд заадаг шүү дээ. Соёл урлагийн сургууль одоо мэрэгжлийн сургууль. А тэнд бол орсоор цэвэр ярьж явах ёстой. Тийм учраас тэр хичээлдээ би одоо гайгүй сайн сурсан. Тэрнээс гадна бас би багасаа орс цэцэрлэг одоо орс хүүхдүүдтэй найзалж ирсэн учраас миний одоо дуудлага тэгээд өнөө хотод төрж өссөн болохоор зэрэг тийм одоо үндэсний ёс заншил тэр юунтаа жахам муу байх гэж хүмүүс бодсон байх л да. Тэгтээ миний намайг өсгсөн эмээ бол бид нарыг ёстой монгол хүн болгож өсгөж чадсан тэрэнд нь би тэр хүнд бол хязгааргүй их баярлагдав. Тэгээ өнөө орчуулгын кино хийхээр чин дуудлага цэвэр байх ёстой. Тэгээд дор чалдамгүй чамайг бид нар монгол хүн болгож хүмүүжүүлнэ гэж тэлдэг. Тэгж театр руу анх намайг явуулж ирсэн. Ийм учиртай байх. За тэгвэл хоёр дахь нь юм байна. Жүжигчин сувд гэр бүлээс илүү их ажилдаа их цагийг зарцуулдаг. Өнөөдрийг хүртэл бараг л тийм л байна. Гэхдээ тэгхгүй л бол энэ ажил маань явдггүй юм чинь. Одоо манай залуучуудыг би ар гэрийнхэнд нь үнэхээр их баярлдаг штт. Өглөө 9:10 гэж ирээд тэгээд сургууль хийж агаад орой тоглолтоо тараад тоглолтынхаа дараа өнөө нэг тайцтай ухраас тэгээд тоглолтын одоо чуулгын тоглолт ч вэ манай тоглолт ч вэ тоглолтын дараа бид нар ч сургуулийн хин шиг. Тэгээд өглөө одоо 4 5 3 гэд ингээд тарна. Тэгэл буцаад 9 юм уу 10-т ингээд цуглах дуудлагатай байна. Тэгэхээр яаж одоо баг цагийг театртаа заруулах вэ? Одооны залуучууд ч гэсэн тийм. Бидний үед бол бүр өглөө 8-д одоо сони уншлаг дугуйлан энтергээд цуглддаг байсан шүү дээ. Тэгээд л ингээл шүн 11 12 бол ноорм тий тарна. Тэхэс өөр арга байхгүй. Тэгээд оюунгай маань надад нэг тэгж хэлж ирсэн. Яг Оросд очиж ажиллаад тэр ностальги гэж одоо юуга нэг тийм ядаргааны юу болоод тэгээд Монголдо эргэж ирээд театрт ажиллаад тэгээд сувдаа минь чи энэ улаан байшингаас гар чи над шиг болно шүү чи одоо явж гарч амарч вэ гэж тэгж надад хэлчихсэн. Тэгэхээр энэ театраас юурээс бүгдийг би одоо энэ хүүхдүүдэд ч гэсэн бүгдийг ямар нэгэн байдлаар эндээс гарч амарч яахыг л бодох хэрэгтэй шүү гэж л захина. Тэрнээс эндээс ирээч гэж дуудлах хүн манад ховроо. Одоо та хүмүүс тэгж хэлж байгаа. Гэхдээ та өөрөө яг яадаг вэ? Харамсалтай нь орчхороо гарч чаддаггүй. Энэ бас гурав дахь мэдэн байна. Жүжигчин сувд урлагаас болоод ер нь их цөөхөн хүүхдтэй болсон гэсэн нэг юм мэдээл баг. Ер нь бол их олон хүүхдтэй болоо. Тэр үед чинь тийм одоо сэтгэхүйтэй, тийм мод ч юм уу, тийм сэтгэхүйтэй ч юм уу тийм л байсан. Нэг олон хүүхэд тэ байх нэг тийм сэтгэхүйтэй. Миний үед бол байгаагүй. Манай ээж одоо энэ
ахмдуд үү жавсран ч одоо тэр одоо гүр вацаргаан тэр гээд ингээд бүгд олон хүүхдтэй шүү дээ. Тэгээ болж лээсэн. Тэгээ бидний үед ягаад чинь нэг тийм олон хүүхэд гэсэн тийм сэтгэх байгаагүй. А зөвхөн миний хувьд бол нэг их гаргахгүй гэж тэмцээдсэн чинь байхгүй. Гаргая гэж хүсээдсэн чинь байхгүй. Одоо тэгээл төрсөн хувь тохиолоор. А дараагийнх нь бол уран бүтээлийнхаа далмаар цэргийн одоо албыг бараг хаацсан гэсэн нэг юм мэдээлэл баг. Энийг таньлаа, худлаа. Юу гэж би цэргийн алба хаах? Зөвхөн цэргийнхэнтэй их одоо юу гэдгийг натур гэж кинонд явдаг шүү дээ. Энд одоо юу янчингээд тоглодог чи юу илээ? Дайсны цэргүүд сонсцоо байна. Тэгээд мантхой дээр ч н одоо 5,000 байха тэж байгаа. 5,000 зэрэг байсан баха те мантхой дээр ч 5,000 зэрэг байсан шүү дээ. Тэнд ч н одоо зэрэг дарга командлагч одоо тэгэл бүх армийн нэг хэсэг тэнд ингээд ажиллаж ирсэн. Тэд нартай хамт одоо тэгэл кинонд ч ер нь батлан хамгаалах яам кинонд их тус болдгийн шүү дээ. Тэгэл тэр цэргийнхэн чинь очин тед нартай байна. Суман даргын охин гэд кино бол яг цэргийн одоо амьдралыг харуулсан тийм кино. Тэгэл тэнд чинь одоо цэрэг амьдралтай би танилцхал ёстой. Ер нь жүжигчин хүн судлахгүй салбар гэж байхгүй шүү дээ. Кинонд битгий хэл одоо тайзан дээр тоглохын тулд бид нар чинь судалгаа хийдэг шүү дээ. Эрдэмтний яриа жүжигийн одоо тэр ядаргаанд орцсон тэр эмхтэн дүрт тоглохын тулд бид нар шар хатан дээр очиод 3-4 өдөр шар хатан дээр яг өвчтөнгүүдийн тул судалгаа хийгээл явна. Тэгэхэр ч одоо тэнд очиод галц урсан гэд намайг арай хэлэхгүй илгүй дээ тий. Тийм учраас тоглож байгаа дөрв болгоныхоо судалгааг бид нар яг тэр юун дээр л газар дээр нь судалгаа хийдэг тийм журамтай номтой тэгэхгүй бол бид нар тэр мэрэгжлийн онцлогийг тэр өвчтний онцлогийг одоо юу гэдгийг хөгжимчин болно гэвэл тэр ядаж одоо 7 ното зөв дуурхачих тийм чадвартай байх хэрэгтэй шүү дээ. Хоёлаа ярилцлагад төгсөхөөс өмнө өнөөдөр дэлхийн театрын өдөр тэгэхээр та үзэгчдээ олондоо хандаад бас нэг зүйл хэлээч түүхүү. Тэг та ямар өнгөнд дуртай вэ? Надад ийм л гурван өнгө байгаа. Оо би хараар нь. Хару. Тэ энэ ихэнх нь улаан биш шүү дээ. Улаан, ногоон, цинкэр байгаа. Та хаан зурх уу? За хаан ч яах вэ? Тэгэд би юу яа? Манай олон улсын театрын институтын их хурлын үеэр одоо энэ олон улсын хэмжээнд дэлхийн театрын өдрийг тэмдэглэдэг болсоор одоо 60 жил болж байна. Тэгэд энэ баяр бол зөвхөн театрынхны баяр биш. Манай уран бүтээлчдийн баяр бас зөвхөн биш. Энэ бол үзэгчд манай энэ театр урлагийн бүх тоглолтод үйлчилж байгаа. Үзэгчдэд уран бүтээлээрээ бэлэг барьж байгаа. Энэ ажилд оролцож байгаа бүх хүмүүсийн баяр гэж бид нар боддог. Тийм учраас манай театр одоо сонгодог жүжигчийн өдрүүд гээд энэ баярыг угтаад хийдэг, тийм ээ. Тийм учраас 48 оноос хойш энэ баярыг тэмдэглэж байгаа л да. Прагд улсын их хурлаараа энийг шийдвэрлсэн. Тийм учраас энэ баярыг бас манай энэ телевиз үзэж байгаа үзэгчд маань энэ уран бүтээлчд уран бүтээлийн ажилд тусалж байгаа бүх хүмүүс энэ уран бүтээлийг үздэг үзэгчд та бүхэнд энэ баярын өдөр мэд хүргэе бүгдээрэнд нь баяр хүргэе баярлсан сэтгэлээ та бүхэндээ илэрхийлэх боломж олдсонд их баярлж байна. Тэгээд та нар дандаа уран бүтээлийн өндөр ургацтай дандаа сэтгэл тэнүүн баяр багталтай байхын ёроолыг төвшүүлье. Оо, таны гар өвсөж, яасан гой гар өвсөхгүй. Гой гар өвсөхгүй. За би танд бэлгийг гардуулна. Манай нэвтрүүлгийн одоо спонсорын бэлэг байгаа. Тэгээ танд ирүүлэн хаз жаргал урт удаан наслахыг хүсэж өрөө. Их баярлалаа манай нэвтрүүлэлт төрөлцөн ирсэнд.
За үзэгчдээ манай нэвтрүүлгийг та бүхэнд үргэлжлэн хүрэх болно. За харин одоо нэвтрүүлгийнхаа тайзна консонанс хамтлагийг урьж байна. Консонанс хамтлаг.
las costa nell'occhio, la luce d'amor non l'ha visto, ma son fiero. Ti prego di non scordar le parole d'amor che nessun ti vorrà bene come innamorò. За таагурыг бол одоо авиаслык монголчууд дараа мундаг авиастаа мундаг залуучууд гэдгийг бол мэдсэн. Бүгдэрэг сайн мэдсэн. Тэгэхээр энэ консонанс хамтлаг хийзээ байгуулагдсан хамтлаг юм бэ? За манай хамтлаг маань ерөнхийдөө яг бид гур оюутан байх цагаас л найзлж нөхөрлж явж байгаа л. Тэгэл ерөнхийдөө яг он цаг хэлэх гэхээр бид гуравт нөгөө бид гурын нөхөрлөлд он цаг бас байхгүй байгаад байгаа учраас он цаг хэлж болохгүй байгаа юм л та. Яг оюутан ахо цагаас хамт яваад, хамт дуулаад, үзээд. Тэгээ ерөнхийдөө яг Өгжимжийн коллежийн дөрөв дэх ангийг төгсчүүд. Тэгээ яг анхны бид гурвын хамгийн анхны уран бүтээл бол 2014 оны 9 сард гарсан. 2014 оны 9 сар. Ааха. А нэрээ бол хэзээ өгсөн? Нэрээ бол яг оюутан байх цагаас л. Оо бүр өгсөн байсан тийм. Өгсөн яг явж байгаад манай хамтлагийн үүсгэн байгуулсан манай урлаг судлалын ухааны доктор Зүхвэ гэж юм. Багш маань байдаг. Тэгээл бүгдээрээ ярилцсаж байгаа л анх консонанс гэсэн нэрийг өгсөн. Юу гэсэн үг юм бэ? Консонанс гэж. Хөгжмийн хэллэг л дээ. Яг хөө консонанс гэдэг нь нийт сэмж гэсэн утгыг илэрхийлдэг. Аа, нийт сэм тийм. Консонанс, диссонанс гэж ярьдаг. Диссонанс нь болохоор харш. Консонанс нь болохоор нийт сэмж. Тэгээ бид дуурал бол өөрсдийнхөө хоолон дээр нийт сэмжтэй дуулалт гэсэн агуулгыг бодож консонанс гэсэн нэрийг өгсөн баг. Их хилт өгсөн нэр байна шүү дээ. Ерөн бол тийм. Тийм бай, тийм бай. Энэ авиаслаг монголчуудад орох болсон тэр шийдэл нь ер нь яаж гарсан юм бэ? Тэр талаар нэг хариулт өгөөч. Тэр талаар бол нэвтрүүлэг дээр бол өгсөн баг л та. Тэгэхээр манай нэвтрүүлгээр дамжуулаад үзэгчдэд тэр саналыг бол манай ахлагч Нарбатар маань тавьсан. Тэгэхээр өөрөө яг Аа, за өөрөө хариулаа гэж байна. Үгүй яах вэ? Зөвхөн ерөнхийдөө яах вэ? Бид гурав хамгийн анхныхаа бүтээлийг гаргацсан байсан. Дэлхийн алдарт Карузо гэж бүтээлэг сонгож авч хийсэн. Тэр маань угаасаа нэлээд алсын зорилготой хийсэн бүтээл. Тэгээд ерөнхийдөө Карузо гэсэн бүтээлээ клип хийжүүлээд нэлээд явуулаад үзсэн л дээ. Тэгээд залуучуудын маань ерөнхийдөө хамталт арай өөр нэх одоо юу гэдэг чинь өвөрмөц маягаар хүлээж авч ирсэн. Тэгээд ер нь яг иймэрхүү стил жанрын зүйлүүдийг илүү олон хүмүүстэй хүргэхийг зорж Авиаслык монголчууд шоунд орсон байгаа. Дэлхийн өнцөг болон оо хүрдэг штеп. Тэр утгаараа ягаад тэр оо Аранга нэг суманд байгаа нэг малчин залуу бид гурвын оо Карусо гэсэн дуу сонсоод тэр мэдрэмжийг авч болохгүй гэж тийм учраас ер нь ерөнхий зорилго маань тэр яг энэ pop opera урсгал чиглэл өөрсдийнхөө дуу хоолойг монголчуудаа ерөнхийдөө хүргэхийг л хүсэж энэ нэвтрүүлэгт орсон. Тэгвэл хоёр хамтлагийнхаа хоёр гишүүнийг л их сайн ятгсан уу эсвэл орох уу гэсэн өө тгий гэж орсон уу яасан бэ? Гэхдээ яг бид гурвын тэмүүлэл зориг хүсэл маань яг тэр үед ингээд нэг хий хий хүсэл тэмүүлжээсээ учраас айгүй гой хүлээж авсан л та. Залуусаа энэ нэвтрүүлэг байна. Ингээ энэ тий арай өөр нэвтрүүлэг байх магадaltaй баха. Бид нар яг эхэлж явж үзээгөө учраас бас мэдэхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр яг анх Авиаслык монголчууд гэж Авиаслык Америк Британь гэд хийгдчихсэн тухайн нэвтрүүлгүүдийн бүгдийг нь үзээд Монголд хийгдэж байгаа гэдэг утгаараа энэ бол бас байж болохоор бид нэрийг ороход бол тэ болохоор нэвтрүүлэг байна гэсэн үнсэн дээрээ суруула ярилцаал. Тэгэл ерөөсөө дэмжээл заадаг. Тэг
Тэгэл шууд нэвтрүүлэгтэй. Ажил бүртгэлцсэн шүү дээ. Бүртгэлцсэн. Тийм. Хин очив бүртгүүлсэн. Гурлаа очив. Гурлаа хамт ажилласан. Гурлаа очив. Маш нарийн бүр гурлаа анкет бүр хувь хувьтай хамтлаг юм чинь гээл ганцхан ширхэг анкет ч юм уу консонанс гээл бүгэлчих юм болоо гэсэн. Үгүй ерөөсө бүгдийг бүгэлж аваал. Аха. Аха. Яг тэр тайзан дээр ингээд аюулгүй монголчууд ингээд ороод дуулаал ингэж яхад хүмүүсийн одоо жишээл телевизээр үзээ та бүгдийг хүлээж авч байгаа. Мөн дээрэс нь одоо олон одоо YouTube дээр одоо Facebook дээр ингээд янз бүрийн комментууд юмнууд байгаа шүү дээ. Тэр яг дэмжижсэн хүмүүстэй хандаж ер нь бол хэлсэн үү? Хөөе ээ та нартай их баярлсан шүү. Тэр яг аюулгүй монголчуудад орсноос хойш бол яг мэрэгжлийн одоо уран бүтээлчдийн хүрээнд бол бид үүг яг нэг жилийн хугацаанд мэддэг нь мэддэг болсон байсан. Яг арт юм гэх юм бол бас тэр өргөө мэддэггүй байсан. А энэ шоунд орсноор болж бол одоо энэ тэнд очиход консонанс хийвч нөө ваа гэдэг ч юм уу те. Тэгдэг болсон. А тэр үндсэн дээрээсээ бид нэр одоо нэг одоо 3 сарын 6-нд кавартай хамтраад бүх бүсгэчүүдтэй ч гэдэм үү surprise барьсан те. Энэ мэдчлэн шинэ жилээрээ ч гэсэн бид нэрийг дэмжижсэн таахын те маш их баярлаа гэдэг нэг жижигхэн бас билгийг барьж исэн гэдэг ч юм уу те. Дотроос бид тэр бүх хүмүүстээ маш их баярлдаг. Бидний төлөө санал өгж исэн хүмүүстээ ч маш их баярлдаг. Энэ шоунд орсон зорилго маань юу юм гэхээр бид нар бас яг энэ зүйлийг Монголын залуучууд яг дэлхийд бас өөрийн одоо pop opera жанраар гарч болтгүй гэсэн зүйлийг хийсэн. Аа тэгээд саяны дуулсан үл таних эмхтэй киноны маань дуу бид нар Италид дээр орчуулж өөрсдийн үл таних эмхтэй аа тэрийг өөрсдийн pop opera стилд оруулж Итали руу хин орчуулсан. Аа хөгжмөж Итали хэлтэй үгүй юу? Үгүй. Сурч байгаа хугацаанд бид нарт орж исэн. Гэтэ яг төгс эзэм шиг орчуулгын хэмжээнд. Аа тэгтээ бид нар өөрсдөө орчуулаг бас мэрэгжлийн багш маань Бачаргал гээд Италид байсан одоо Монгол дахь элчин сайдын газарч байсан манай багш үүдэг тэргээр бүр сайн орчуулулжгаад хийсэн байгаа. Тэгээд тэрийг бас хүмүүст хөрөхөд хүмүүс ч гэсэн хүлээж авдагт маш их баяртай байдаг. За нэг юм асуулт байна. Төөр бас их ярилаа тий. Дээш зогсчих. Нэг юм асуух гээд байна. Юу гэхээр зэрэг одоо жишээлбэл өмнө нь бол мэрэгчлийнхэн бол ингээ бүгд таньж байна. За авьяаслаг монголчууд бол орохоор зэрэг үзэгчд одоо ингээ олон маань маш сайн таньдаг болно. Ингээл гадуур гудмаар ингээл мэдэж явна шүү дээ, тий. Яаж хүмүүс хүлээж авчихсан бэ? Тэр нэг одоо хүлээж авалт тэр юм ер нь ямар санагдчихсэн бэ өөрт чи? Аа тий, ер нь тэгээ яг шоунд яагаад тэгэл таксинд суугаал тэгэл гудамжаар бид гурав ингээл явчихангуут бас хүмүүс яасан тэгэл оо та нар ч нөгөө дуур дуулаад байдаг гэл тэгчихсэн тэгт амжилт хүсье. Тий, тий. Тэгээ намаа надад болохоо би ганцаараа л явж байгаа юм тэгэл оо чи шин нэг нэлен тийм нэг дээшээ нэг нарийн нэг тийм дуграад байсан залуу байна чи гэдэг юм үнэ тэгэл дэмжиж байгаа шүү ахын дүү аягуулсан хичээгэрээ ер нь бол дэм сайн хичээн шүү л гэл тэгчихсэн. Оо баярлаа баярлаа гэл тэгэл. Өмнө нь бол тийм байхгүй шүү. Оо тийм байхгүй. Тийм байна тий. Мэрэгчлийнхэн бол мэдээд байдаг тий. А маас бол одоо яг нэвтрүүлгээр л мэдсэн байна шүү. Тий. Тэгээ манай чанар бас жоохон өргөмц байхад ашиг байна. Бид гурав ингээд энэ төвж яхад хотгой дээрийг танихгүй мөртлөө чанарыг татаж үлээд. Оо энэ нөгөө нэг заалаг. Аа. Тэг бид гурав хамт явж байгаа шүү. А яг дуулахтаа яа гурлаа ингээд зэрэгцэн зогсгоо чанар жоохон уршаа зогсгоо. Яа тийм бол наадах чинь өөрөө энэ. Тэгтээ зүгээр яхаа бас нөгөө хүмүүсийн зүгээр нөгөө шүүмжилж байгаа яг нэг бас янз бүрийн сайн мууд янз янз л байгаа. Тэгэхэд зүгээр яаж хэлээс нөгөө нэг одоо бид гурав чи эхлээл манай Наба эхлээл дараас нь отхой байгаад би ингээд яаж тэ. Тэгэхэд ингээд нэг нэг нэгсээ та нар хитрхи ингээд илүү өгсөн юм шиг тийм мэдрэмжтэй байна гэж хэлсэн. Би бол зүгээр яг уран бүтээлч янз бүрийн байгаад манай Наба ингээд гой дуулаа тэ. Отхой маань яг тэр дунд жоо эмоц хэрэг тэмчи ингээд жоо хүчтэй орох шиг тийм үү тэ. Яаж орох уу? Яг тэгээд би ингээс А тэгэхэр илүү тэгэхэр илүү бас нөө дуу аваа бас жоохон дуранд их өртөд нь шүү дээ. Үгүй би бол тэгэж юусе бодож байгаагүй. Тэгэд ер нь өөрийнхөө дотор байгаа зүйлээ гаргая ч гэдэг юм. Би бас дотор тэгэж л бодож шүү. Гаргаад тэгэж дуулж байна. Бид гур бас хоорондоо ярьдаг л да. Хамтлаг гурван гишүүнтэй. Гурлаа адилхан ба халбгүй. Мэдээж гурван өөр. Тийм гурван өөр хип маяг онцлогийг харуулж ийж хүмүүст илүү одоо тий. Одоо манай отхон маань ингээл ороход манай зарим найз нөгөө хаан хамтлагийн чинь тэр баригд халаатай залгаа амар гоё. Би найз шүү дээ. Би амир сайн найз. Танаа хамтлагийн нөгөө баригд халаатай залгаа гоё гэх юм байхгүй. Таатай хүнийг үл ярихгүй. Тэгээл ингээл бид гурав ингээл байж ах чинь яг тийм онцлогтой өөр өөр юм гэсэн нэг тийм одоо югдчих чинь дээ хүмүүст дээ хүрэх тэр зөүлүүд маань л
тэр юм болов. Тэгээл нөгөө хүмүүс бас яг тэгж мэдээ санагдсан байж болно. Бид нэр тэр шүүмж ч юм уу тэр магтаал цаашаал бүгдийг авна. Одоо юу гэдэг чи манай чанар маань урагшаа нэг алхаал дуулахад хүмүүст кайфтай байдаг байж болно шүү дээ. Ингээ анхныхаа тоглолтыг хийгээд бид зур бас шууд ирлээ. Маш их ирч хүчтэй, маш сайхан байна. Хүмүүс бид зурыг маш их сайхан дэмжлээ. Тэгээд бид зурын зорилго бол одоо CD-ний ажилд ерөнхийдөө одоо шууд орно. 2016 онд CD гарах. Одоо хэд уран бүтээлтэй? Бид нар бол одоо ерөнхийдөө 20 уран бүтээлтэй. Яг төлөвлөж байгаа ч юм уу одоо 100 удахгүй гоё 100 болох гэж байна те. Тэгэхэд бас бодсон зүйлүүд маань байна. Бас гадаа сайхан талбайд хэрэггүй папара шоу Монголд гадаа талбайд хийгдчихсэн удаа бас байхгүй яг зөв бодож төлөвлөж л явж байна. Тэрс яг хийнэ гэсэн тийм юм зүйлүүд бол ер нь бодж л байна. Багаараа багаараа л ярьж байгаа юм шүү, тийм. Ер нь баг хийх бах гэж зорж байгаа. Тийм энэ зорилготой хүрхийн төлөө мэдээж зүтгэн анхныхаа тоглолтыг хийгээд хийнэ гэсээр хагаад хийгээд ард нь гарлаа. Дөрийн театртаа хамтраад маш сайхан тоглолт хийлээ. Хүмүүст одоо маш гоё мэдрэмжийг төрүүлээд өөртөө бас тэндээс маш гоё кафег авах айгүй гоё юм байна. Бид гурвын хувьд бол хамгийн анхны гэдэг утгаараа айгүй гоё хүсч мөрөөдөж исэн. Тэгэл тайзны ард тэрвэлдэл баг ойлгох жишээний зүйлүүд бол зөндөл болоод өнгөрч л байгаа хөөх. Тэгэхээр хийхийг бол маш их хүсэж байна. За үүгчтэй тун удахгүй манай нэвтрүүлэг үргэлжлэн та бүхэнд хүрэх болно. Тоодохгүй бас нэвтрүүлгийн маань төгсгөлд консонанс хамтлагтай та бүхэн эргээд уулзах болно. Ингээд төрхөн хугацаанд үүгчтэй та бүдээс ингээд салаад эргээд нэвтрүүлгээрээ уулзах болно. За үүгчтэй манай нэвтрүүлэг та бүхэнд үргэлжлэн хүрж байна. Тэгэхээр одоо ярилцлагынхаа ширээнэ. Дөөр бүжгийн Эрдмийн театрын захирал ийг үрх гэж байна. Тэгээд энэ захирал бол одоо ямар өнгөнд дуртай юм бол та. Би нэлийн олон юутай болмоор өнгийн харандаатай болмоор маркертай болмоор юм байна да. За ингээд мөнхцүүл таныг ярилцлагын ширээнэ үржээд. Орой минь. Театрын баярын минь төргий. Театрын баярын минь төргий. За их баярлалаа урьдлах хүлээ авсан. Та ямар өнгөнд ер нь дуртай бай? Таныг суул би суун шүү. За яг үнэндээ би уг нь улаан өнгөнд дуртай. Төрөө суудаа ихч тэгсэн чинь харин их олон улаан бал байна гэсэн шүү. Шүүмжлээд байдаг. Гэхдээ л дуртай өнгө авмаар байна. За улаан. За баярлалаа. Энэ та ихлээр суух уу би суух уу? Та ихлээр суу. Би суучхаар буруу. Суусан өмнө намраа. Сэний телевизийн нэт үзэгчдтэй олон улсын дэлхийн театрын өдрийн баярын мэндийг хүргээд манай театрын 285 уран бүтээлчийн өмнөөс бүх үзэгчдтэй талархал илэрхийлээд хамгийн сайн сайхныг хүссээд одоо баярын мэнд тэгээд манай театр та бүхний одоо өмнө үргэлж үг таалах чинь нээлттэй шүү гэж хэлээд тгээс оч. За их баярлалаа. Та ер нь сонгодог урлагтай яаж холбогдсон юм? Явсаар байгаа л. Хаанаас эхэлсэн? Хүүхэд байхаас. Тий, өнөөдөр яг үүндээ одоо би энэ сууж байхдаа бол яг театрынхаа залуучуудаар гайхуулах гэж ирж байна л да. За манай театр 285 уран бүтээлчтэй баг, тэрний 60 гаруй хувь нь дандаа залуучууд. Дандаа 35-аас 30-аас доош насны залуучууд. Тэрний яг дуурийн манч тэр одоо балетийн манч тэр хамгийн одоо шилдэг уран бүтээлчд сайхан залуучууд энд сууж байгаа. Тэр нөгөө залуучуудаараа одоо гайхуулах гэж нэгдүгээр тийм. Цэрэн самбуу дарга түрүү ирсэн бол дүү театрын дарга гэдэг ингээд намайг тэхвэс яшгүй хувдаагч ирлээ. Тийм тэгэхээр манай хоёр улсын драмын Эрдмийн театр, улсын дөрөв жиг Эрдмийн театр хоёр бол яг анханасаа Монголын одоо шинэ үеийн театрын урлагийг яг нэгэн галтгоноос гарсан ахトゥ хоёр театрууд тийм ээ. Бөмбөр ногоон театраас хоёулаа үсэлтэй. За манай театрын хувьд бол 53-54 дахь жилийнхээ аяг удахгүй тэмдэглэсэн. 54 тийм 1953-53 дахь жилийнхээ аяг удахгүй тэмдэглэнэ. Тэгэхээр яг театрынхаа одоо энэ 53 дахь жилийнхээ аяг тэмдэглэх гэж байхдаа ийм сайхан театрын өвөрмөц хоёр уран бүтээлийн тухай ярьж байгаа гэдэг их баяртай байна. А ягаад гэвэл одоо бид консонанс гэж одоо хамтлаг театрт маань ирж энэ залуучууд бас шинийг хий, хамгийн гол нь залуу үзэгчдэд зориулсан гоё юм хий гэдгийг нь тийм ээ театрт дэмжиж хийсэн тоглолт маань өнөөдөр маш сайхан боллоо. Бид нэр одоо үнэхээр ингэж нөгөө сэтгэл догдолцсон тэр чигээрээ ирээд та санал өгсөн биз дээ? Өгсөн. Өгсөн. 4-р сард олон улсын бүжгийн өдөр болдог. Тэгэхээр олон улсын бүжгийн өдрөөр манай театр бас дөрвөн залуу, дөрвөн сайхан уран бүтээлчийн орон бүтээлэр гайхуулах гэж байна. Тэгэхээр манай театрт одоо дөрвөн балетмейстер ажиллаж байна, тийм ээ. Тэгэхээр одоо яг үзэгчд маань
ерөөсөө одоо 7 хоногийн дараа манай дөрөн балет мастерын цоошин бүтээлүүдийг одоо үзэх гэж байна. Тэгэхээр манай өнөөдөр энэ театрын олон ард дэмжигч гавааж үзэгчнүүд энэ уран бүтээлчдийн хамт манай театрын ерөнхий балет мастер Жаргал, балет мастер Чин Зориг, Гослүжгчин, тэгсэн мөртлөө бас балет мастер Бачим, Эрдэн Жаргал нар манай бас ирсэн байгаа. Ямар гайхамшигтай бүтээлийг бэлдсэн байгааг одоо яг 7 хоногийн дараа үзнэ. Цагт ухаас нь ярьж болохгүй юу? Болно. Болох уу? Хүний амьдралын, хүний ерөөсөө энэ байгаль дэлхийн бүх ертөнцийг харуулсан бүтээл байгаа. Дөрвөлөө нийлжсэн. Дөрвөлөө нийлсэн. Дөрвөн өөр жанрын, дөрвөн гайхамшигтай хөгжмийн зохиолчийн, дөрвөн балет мастерийн уран сэтгэмж, дөрвөн одоо байгалийн дөрвөн өдрөл, ертөнцийн дөрвөн өнг, тэнд одоо юу байж болох вэ бүгдийг харуулна. За тэгээд мэдээж хэрэг одоо балетийн урлагт ямар жанрууд байдгүй? Классик тий? Одоо яг сонгодог балет, неоклассик, модерн тийм ээ одоо бүх төрлийн жанраар хийсэн ийм сайхан дөрвөн залуу балет мастерийн өрөмс бүтээл одоо 7 хоногийн дараа үзэгчдээ одоо ирээд шүүжтэй. Гэхдээ бас сурчлагын нэлээд 7 хоногийн өмнөөс явж байгаа болохоор мэдтсэн байх л да. Одоо ямар өнг тэнд зөөхөн зөөхлөх нь үү тийм ээ. Хэд өдөр тоглох юм бэ? 2 өдөр тоглох. 4-р сарын 2-3-ны өдөр. 2-3-ны өдөр. За дөрвөн лаш одоо нэг дурдсан дөрвөн мундаг залуу маань хүсгүү маань энд ирээ суудсан байна да. Тэгээ та бүхэнд оройн мэндийг хүргэе. Театрын баярын мэндийг дахиад хүргэе. Тэгээд нэг ийм зүйл асуух гээд байна. Айгу залуу харагдаад зах юм. Залуу байлгүй яа дий залуу юм чинь? Тийм үү. Би одоо ингээд амар юм гэсэн ийм хүмүүс байх юм болов гэж би бодсон шүү. Плат местрүүд их ирч одоо. Аха. Тэгэхээр мик байгаа тий та хэд микрофон ширэн дээр? Аха. Тий. Тэгэхээр манай театр яг хүний насаар 52-3 нас гэхээр бас тий яг эд бүх юм нь бүрдсэн нас үсттэй тий тэгтээ залуу нас байхгүй юу а тэр дотор дандаа залуу уран бүтээлчтэй ажиллаж байна тэгээд балетийн урлаг өөрөө залуу насны урлаг 6-ахан наснаасаа эхлээд одоо балет эхэлдэг а тэгээд 20 насндаа жинхэнэ мэрэгжлийн бүжигчин болчихсон байдаг 6-аас оройт л оройт ч уу тий За арайч өгвөл дээ 6-аас. Ер нь 6-аас эхэлж байна. 6 наснаас эхэлж байна шүү дээ. Тийм. Тэгэхээр залуу насны урлаг өөрөө тийм ээ. Тэгэхээр яг хүний залуу насыг өөртөө бас хадгалж өгдөг урлаг. Тийм учраас залуу байлгүй яах юм бэ? Тийм байна. Тийм байна. Тийм байна. Яалтчгүй залуу хаас орохгүй. Бид нар бол яг сүүлийн үед дандаа энэ залуу уран бүтээлчдийнхээ одоо санаачлах тийм ээ. Одоо уран бүтээлийг их дэмжих тийм бодлого барьж байгаа. Тэр чирээрээ энэ одоо балетийн тоглолт бол бас тавтагдчихгүй ийм тоглолт болох байх гэж бодож байгаа. За тэгээд нөгөө боломжийг ашиглаад гэдэг шиг тий тоглолтынхаа тухай бушуухан хэлээд амжичлаа. Тий зөвөр миний хувьд гэх юм бол би анх 4-р ангид сурж байхдаа театрт орж үзсэн байдгийн. Тэр нь Монголын багш нарын хуралд одоо онц сурдаг хүүхд учраас илтгэл тавих гэж рапорт өгөх гэж очисэн. Аха. Тий за тэгээд очиод биднийг явахдаа рапорт тавьсан жоохон хүүхдүүд юм чинь бүгдээр ингээд театрын дээшээ ингээд гаргацсан. Одоо одоогийнхоор бол бид нэр бэлтажн дээр зогсож байсан байгаа юм л да. Тэгээд тэр чинь мэдэхгүй штэ бид өнгөж 9-10 настай жоохон хөх драмын театр жүжиг үзэж байгаагүй. Тэг ингээд доошо харахаар тэндл ингээд тайзан дээр гоё юм болоод нэх гоё ийм л нэг цагаан урт оролттой нэг гоё яхал нэг гоё нөмөрхтэй их хоёр юм яриалаасан. Тэр нь одоо манай ардын жигчэн сувдаагч, ардын жигчэн цэрэн давгүй хоёр энторийн цэцэрлэгт гэдэг жүжигийг анх тоглож ирснийг би үзсэн байди. Драмын театр. Яг маргааш нь манай театрт, манай дөрөв жигчэн театрт тэр нөгөө багш нарын их хурлын хоёр дахь хуралдаан болоод төлөөлөгч багш нарт манай театрт юм үзүүлэхгүй дөрийн театрт. Тэгээ бид нар бас очиод нөгөө л багш нартаа концерт тоглоод рапорттаа өгчөөд дахиад бэлтаж руу хөгдөд гарна үсттэй хөөхтүүд. Тэгээ хоёр давхарт нь очиод хамгийн захт нь би ч өөрөө жинч бийтэй ин тэгэл ингээл шагаагаал харсан тэнд ингээл амар олон гой гой яраасаа олон цагаан шар хөгжимчт ингээл суудсан тайзан дээр нэх л урт гой юм хүрэн оо нийл ягаан гэх юм уу чернил ягаан нүмрэгтэй нэг гой ихчил тэр нэг өндөр тавцсан дээр л ингээдсэн наан бас нэг гой ахалтуулаад би ч өөрөө тэр Италиг мэдгүй штэ тэр нь манай ардын жүжигч урт насан гой гай жүжигч банд багш хоёр маань турандот дөрөгдүүлж ирсэн мэт Тэгэд анх нөгөө театрт орсон сэтгэл маань 2 өдөр дараалаад дэлхийн 2 том сонгодгоор шууд одоо эхэлсэн гэхүү дээ тийм ээ драмын жүжигийг анх энторийн цэцэрлэгтийг үзэл маргааш нь торондот төрийг үзэж. Тэгээ энэ бол яг хуу жоодог сэдэн жилийн өмнөх юм ярьж байна. Хойлоо. Яна чи нас асуух гэдэг нь үү? Бараг л 30 жилийн өмнө болох гэдэг нь шүү дээ тий. Тэгээ одоо 30 жилийн дараа өөрөө та ингээд яг дотор нь байна. Тэгж бол бодог л хата. Зүудлээч хүү үзт. Яг тэр үед юу гэж бодох уу? Тэгтээ тэр үеэс хоошл яг нөгөө театрт гэдэг юм уу урлагт тэр нөгөө гоё юмнд сайхан юмнд хөгжимд татагдах тэр
тэр одоо нэг зүрх сэтгэл бий болсон баг л та. Хаяа ингээл та одоо жишээ театрын ингээл тайзан дээр гараад өөрийнхөө зогсож исэн газар руу хардаг уу? Хардаг. Би суухтаа бас яг өөрийнхөө тэр дурсамж их тод байдаг л да. Ягаад гэвэл ялангуяа урт насан гоон тэр турандоо дуулж исэн нүмергний өнг их тод байдаг. Тэгээ тэр газар руу харахаар юу бодогдох вэ? Инээ төрдөг. Инээ. Нэг юм одоо хоёлаа таны хувийн юмнаас арай өөр тийш явахгүй. 2016 оны уран бүтээлийн төлөвлөгөөнүүд бол нэг сайхан гарцсан байдаг шүү дээ. Тэр их талаараа эхний үйлрэл нь яваад өнгөрчлөө тийм. Манай театрын хувьд бол хараа тоглолтын үйлрэл гэж явдаг одоо тий сизон гэж ярьдаг. Тоглолтын үйлрэл гэж явдаг. Бид нар бол одоо 53 тоглолтын үйлрэл маань ингээд амжилттай үргэлжилж байна. А 2016 оны хувьд бол дөнгөж эхэлж байна. А бид нар 2016 оныг цоо шинэ бүтээлээр сая эхэлсэн. Одоо шинэ дуураар а тэгээд одоо цоо шинэ өрмөц юм хоёр одоо шоу тоглолтыг залуу үзэгчдэд өргөн барьлаа. За энэ жил манайх түүхэн хоёр том ойг балетийнхаа ойг тэмдэглэнэ. А нэг нь бол тийм Капелия балет гэж балетийн биш нойрсон гүнжилөө. Капелте Капелия буюу тийм А цэнхэр нүдэн бүсгүй гэж балетийн маань 50 жилийн ой байгаа. За дараа нь 6 дугаар сард Багчасрын өргөлт булаг гэж балетийн 60 жилийн ой байгаа. Өөрөөр хэлбэл манай театраас ахмад балет. Тийм байх. Монголын хамгийн анхны балет. Яг Дөөр бүжгийн Эрдэнэ театрыг байгуулъя гэж шийдвэр гаргахаас өмнө Монгол улс сонгодог урлагийг хөгжүүлэе гэж шийдвэр нь гарчихсан. Балетийн урлагийг хөгжүүлэх гээд эхэлчихсэн. Ингээд 60 жилийн өмнө манай одоо ахмадууд маань алдартнууд маань Багчасрын өргөлт булаг гэж тэр гайхамшигтай балетаар одоо сонгодог одоо балетийн түүхийн хууцыг аль хэдийн нээж гисэн байсан. Тэгэхээр бид нэр одоо Багчасрын өргөлт булаг балетийнхаа 60 жилийн ойг тэмдэглэнэ. Тэгэхээр энэ хоёр бол өөрөөсөө их түүхэн том чухал ач холбогдолтой одоо бүтээлүүд. Тэгэхээр хамгийн анх 60 жилийн өмнө Багчасрын өргөлт булаг балетийг тавьж байхад гол дүр буюу одоо гэрээ гэж хааны дүр тоглож исэн манай Монгол улсын гай жүжигч Баатар ах маань одоо бидний дунд амьсэрүү сайхан явж байна. Одоо биднэрийн тоглолтыг үзээд тийм ээ баяр ёслоор ингээд ирээд дуулзаад хамт тэгээ сая цагаан сараар ирж залхат энэ Баатар ахаа Багчасрын 60 жил шттэ. Бүжиглэхэд бэлэн үү гэсэн чи инээжлвэн. Тийм тэгэхээр Баатар гог маань одоо бүх Монголын үзэгчд бол томлог тамир киноны Эрдэнэ гэдгээр нь бол маш сайн мэднэ. Тэгэхээр ингээд ийм сайхан хүмүүсээ одоо бас амьсэрүүн байгаа дээр бид нар энэ бүтээлийн одоо 60 жилийг тэмдэглэх гэж байгаа дахиадтай гэж бодож байна. 6 сард болох юм бэ? 6 дугаар сард байгаа. Тийм. Аа тэгэхээр гадаа сайханд бол ахан болчихсон байна. Тийм байна тийм. Хүүхдүүдэд дагуулад ирж үзэх хэрэгтэй. Тийм. Тэгэхээр 60 жил гэдэг маань түүхийн маш том хүрд тийм ээ. Хүний амьдралын насыг 60-аар нэгэн 60-аар хэмждэг. Тэгэхээр энэ балет өөрөө бүхэл бүтэн 60-ыг туулчихсан ийм одоо түүхтэй балет байгаа. За тэгээд мэдээж энэ жил бас намар бид нэр тоглолтынхоо өдрлгийг дахиад Дон Кихот балетаа шинжилж тавхаар эхлэх ийм төлөвлөгөөтэй байна. За тэгээд одоо их олон ажлууд байна да. Манайх чинь жилдээ 100 га тоглолт хийдэг шттэ. Тэгээд одоо ингээд залуу дуучдынхаа дараа нь залуу балет мэйструудынхаа тоглолтыг хийж байна. А намраас залуу хөгжимчтийнхээ бас тоглолтыг хийх байх гэж бодож байгаа. 100 бол амардаг уу? 7-р сарыг дуустал манай театрт тоглож байгаа. А тэгээд 7-р сарын үзэгчдийн бас дийлэнх нь ер нь бол гадны зочид, гадны үзэгчд байдаг. А зөв зөв. 8 сард нэг төр завсарлаад баг завсралт өгчгүй юм шиг. Тэгээд баг 9 сардаа бэлдсээр байна. Тийм 8 сардаа завсарлаад 9-р сардаа буцаж ороод тэгээд л одоо ажил эхлэн дээ. Төрөн сувдагчийн хэлсэнчлэн яг энэ урлаг өөрөө 1-дүгээрт гатуу боловчиг 2-дүгээрт тэрлүү орсон хүнийг тэр өөрийнхөө сайн сайхан тэр мэдрэмжээрээ ингээд татаад яг бүр нааж аваад ингээд тэр хүн холдож гарахгүйгээр яг энэ гоо сайхныг энэ сайн сайхны төлөө би өөрийгөө зориулах хэрэгтэй юм байна гэж тэгж боддог тэгж итгэдэг энэ ажил маань энэ бүтээж байгаа бүтээл маань одоо өөрөө хүн сайн сайхныг өгж байгаа шүү гэж одоо ажиллаа үнэл чаддаг тийм хүмүүс л ярина театрт ажилладаг. Би танаас сая нэг юм асуу гэж яг орох гэж байна. Та хэдгүүр ангид идэрчин? 4. 4-дүгээр ангид та орж ир тэр бэлтажин дээрээс ингээ харж агаад тэр буцаа театр руу өдөртөх гад нэг орсон өдөр байна да. Тэр өдөр та яг юу бодчихсан бэ? За театрын захирлаар томилогдох энэ одоо томилсон энэ томилгоо бол ерөөсөө миний амьдралыг бас 3 өдрийн дотор л өөрчилж байгаа юм л да. Ерөөсөө энэ ажлыг хий. Одоо ийм юм уучраас одоо чи одоо чамаг нэг ажлыг хийж чадна гэж бодож байна. Ингээд очиод хийгээ. Тэгэхээр хүн чинь бас өөрийгөө нөгөө би өөрөө дуртай тий. Одоо оюутан байх үндэсний олон нийтийн телевизэд соёлурлагаар тагтцад ажиллаж явах, олон улсын байгууллагад ажиллаж явах бүх цаг хугацаанд миний одоо хамгийн их нөгөө таашаал авч
чөлөө цагаа өнгөрөөж хамаг сайн сайхныг мэдэрч ийсэн тэр газар маань өөрөө дөрийн театр байсан. Тийм учраас тэнд очно гэдэг надад нэг бодлын одоо өтгмэргүй гайхамшигтай сайхан нөгөө бодлын маш хэцүү тийм л байсан л та. Тэгээд ажил аваад шууд яг ажилласнаас маргааш нь аль байсаар одоо том хүлээж авснаас маргааш нь яг тоглолт байсан. Тэгээд зүгээр л үзэгчгээ ороод тайзны хаажаа зогсож тоглолтоо үзчихэл би яг юу хийх вэ гэж 3 өдөр шүнэл батсан да. Яг захирал болчоод нэг орсон нэг одоо захирлаар орж байгаа нэг тэр нэг энэ мөч биш үү? Яг аль хаалгаар тэр яаж орсон бэ та? Юу бодож орсон бэ? Өмнө нь бол ингээд өдөр болго ингээд орж байгаа нэг юм тохиолдол биш үү? Тэгээд бол одоо урд нь бол яг үзэгч гэж орж тэндээс би зүгээр үзэгчийн хувьд одоо гоо сайхныг мэдрэх гэж өөрөө өөрийгөө те одоо сайхан байх гэж ордог байсан бол би яг ажил авсан өдөр мэдээж хэрэг яг ажилчдын хаалгаар орно. Тэр хүмүүсийн урд нь дандаа найз нөхд шиг юм уу эсвэл ингээд хүндэлдэг тэр уран бүтээлчдийнхаа зэрэгцээд ингээд орж байгаа юм чинь. Тэг яг үннийг хэлэхэд эхний орсон эхний цаг эхний нэг цаг бол ер нь бас айдастай байсан. Нэг ихэн цаг уу гайвуул байсан юм шүү. Гайвуул. Гайвуулсан юм тийм ээ. За тэгэхээр бидний ярилцлага энэ хүрээд өндөрлөх гэж байна. Тэгэхээр та мэдээж ярилцсан ширээ цуугаас өмнө мэдчилгээг дэвшүүлсэн. Тийм болохоор одоо улаан өнгө авцсан билүү? Хаан. За. Гар бишгэ зурх уу? Хаан ч хөөж болно. Би энэ цаас авчи. Энэ хавд байж болно, тийшээ байж болно. Таны өмнө бол ингээд ширээ маань хөөрөх юм гээд ирээн мэранаар л байж байна. За яг тогтлогчийн өөдөөс харуулж байгаа дөрийн театр гэж томхон тавьж байгаа. Томхон тавих уу? За. Удэт. Ер нь ийм захирал махирал хүмүүсийн гарын үсэг их төвчих байх юм тий. Ингээд л. За одоо миний гарын үсэг бол ингээд амар жаргал гэж бичт. Минийх ч бас одоо ингээд богинохон болох хэрэгтэй л байгаа юм байна да. За за. За ингээд танд амжилт хүсье. Театрын баяр имэндийг хүргэе. Их баярлалаа манай одоо нэвтрүүлгийг тоож хүрэлцээ ирсэнд. Энэ бол манай спонсорын бэлэгт дотор нь яг гадна талд нь байгаа шиг юм. Багаш. За баярлалаа амраа. Тэгээд бүх уран бүтээлчдтэй театрын баярын өдрийн мэндийг одоо бол уран бүтээлчдтэй өргөж гин. Уран бүтээлчдтэй өргөгээд үргэлж одоо тэр оргилсон сэтгэл нь хөрөхгүйгээрээ тий урам зориг нь үргэлж бадарч авяас чадвар нь үргэлж оргилж ихийг бүтээж өөртөө ихтэй байхын ёроолыг өргөөд ингээд манай театрын хамт олон нэг өнөөдрийнхөө нэвтрүүлгэнд дуурж оролцсонд чамд бас их баярлалаа. За их баярлалаа. Ингээд үзэгчдээ та бүхэн нэвтрүүлгийн төгсгөл консонанс хамтлагийг дахин үлээ авна уу? Консонанс хамтлаг. Tira forte il vento su una vecchia terrazza davanti al golfo di Sorrento. Un uomo abbraccia un ragazzo dopo che aveva pianto. Poi si scresce la voce e ricomincia il canto. Sul mare, pensa la notte là in America, ma erano sole lampare e la bianca scia di un'elica. Senti il dolore nella musica, si alzò del piano forte, ma quando vide la luna uscire da una nuvola, le
sembra più dolce anche la morte. Guarda negli occhi la ragazza, quegli occhi verdi come il mare. Poi all'improvviso uscì una lacrima e lui credette di affogare te. Potenza della lirica, dove ogni dramma è un falso, che con un po' di trucco con la mimica, puoi diventare un altro. Ma sì, la vita che finisce, e non ci penso poi tanto, anzi si sentiva le pellicce, ricomincia il suo.